Арамын төргийн үзэгчтэй харин таван баахан гарагийн дугаар хэлэхэд бэлэн болоод байна. Үзэгчтэй анхаарлаа хандуулна уу? Эхний мэдээ хүргэе. Цахим хэлбрээр анхудаа бүртгэж газар өмчлүүлэх ажил эх сарын 1-ний өдрөөс эхлэхэд бэлэн болжээ. Эхний ээлжинд 5 байршилд газар олголт хийх юм байна. Орнотог болон Улаанбаатар хотод өмнө нь газар авч байсан иргэн энд оролцох боломжгүй юм аа. Өмнө нь тухайн иргэн газар өмчлөн авч байсан хэсгийг нэгтлэхин тулд орнотог бүрээс мэдээлэл авч нэгтгэж байгаа юм байна. Сэлэнг аймаг болон Завхан аймагуудын мэдээлэл ирмэгт захим газар өмчлөл хийгдэж эхлэхээр байгаа гинэ. Газар өмчлөлийн цахим системээр дамжуулан иргэдийн газар өмчлөх хүсэлтийг хүлээж авах нь мөн хүсэлтийг бүртгэх хүсэлт гаргасан иргэдийг урд өмнө нь гэр бүлийн эрхтэний зориултаар үнгүй газар өмчлөсөн хэсгийг нь хянаж чалгана. Хүсэлтийг баталгаажуулах хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөөний дагуу өмчлөгдөх газрын нэгж талбар бүрийн өмчлөх хэрэгнийг автомат үйлдвэр сонгох гэсэн үндсүүл ажиллагаатай байх нэ. Энэ Завхан Сэлэнг аймгийн бүртгэлийн мэдээлэл нэгтлэхтэйгүүгээс болоод манай ажил бол одоо энэ саяны зарж байгаа ихний 5 байршлын өмчлүүлэх ажлыг эхлүүлэхэд бэрхшээл учруулчих гэдэг юм. Ягаад гэвэл жишээ нь нийслэлийн иргэд Сэлэнгэд газар авцсан мөртлөө ахиад орж ирээд эндээс газар авчих. Ийм одоо давхардал үүсчих магадгүй. Тэгэхээр бол бид нар нөгөө хуулаа зөрчих болчиход байна. Ягаад гэвэл хуулаар иргэнд нэг байршлаас нэг л удаа газар үн төлбөргүй өмчлөж өгнө шүү дээ. Жишээ нь би одоо манайхан болоод манай гэр бүл болоод бүгдээрээ одоо 0.7 га газрыг нийслэлээс авах хэрэгээ шилжүүлээд Сэлэнг аймгаас ногооны газар авцсан байхгүй юу? Одоо хүүхдүүдийнхээ одоо гэр бүлийнхээ бүх хүмүүсийнхээг нийлүүлж байгаа бид нар Сэлэнг аймгийн зүүн бүрэн сумаас хүмүүст 0.5 га газрыг нийлүүлээд 10 хүн байна уу 5 га газрыг ингээд Батүлэхэн болвол одоо өмчлөөд автсан. Одоо бид нар бол Улаанбаатараас авах ирэх байхгүй. Баяндөрх дүүргийн 20 дугаар хороо, Хожуулийн аманд 909, Цонгин хайрхан дүүргийн 21 дугаар хорооны Соёодын аманд 4189, Хавл дүүргийн Эрдэнэ толгой 869 иргэнд, Багнуур дүүргийн 4 дугаар хороо, Таран булгийн 1-р хэсэг 7504 иргэнд, Баг хангаа дүүргийн 2 дугаар хороо, Бор үзүрт 1483 иргэнд газар өмчлүүлэхээр төлөвлөж байгаа юм а. Эдгээр 5 байршилд газар өмчлөлийн ажлыг зохион байгуулахад нийтдээ 1524 га газарт 14954 иргэний газар өмчлөлийн асуудлыг эхний ээлжийн шийдвэрлэхээр байгаа юм а. Мэргэжлээс эхлээд бид нар энэ замын 50 дэд бүтцийн 50 энэ ч нөгөө цахилгааны татан энэ нөгөө хувьчилж авсан газрууд руу. Тийм учраас манай иргэд бол маш их үнцэнтэй газар авч байгаа шүү. Маш их үнцэнтэй газар авч байгаа. Тэгэхээр энэ төлөвлөлтийг хийгээд хаягийн дугаарыг тодруулах бол бас их цаг хугацаа шаардсан ажил баггүй юу? Одоо бол нэг Соёодын ам гэж байгаа юм уу? Энэ аль вэ? Сонгоод Соёодын амны гэр байршлын тийм гудамжны тетэн тавтыг би хувьчилж авмаар байна, үнчилж авмаар байна гэж сайт руу орох нь шүү дээ тийм биз дээ. Тэгээд сайт руу ороод тэр хүн давхцаагүй шууд зөвчлөгөө нөгөө онлайнаар хүрэхээр. За таны татсах сонголтчлаа та авчлаа гэж хүрэхээр. Ийм юм болчихоо. Гэтэл нөгөө онлайнаар хүсэлт нь 100,000 хүн хүрээд ирчээ гэж бодъё. Нэг байршлалд 3 хүн санал өгчлөө гэж бодъё. Аягуул тэр төлөвлөлтийн хараад сургуулийн ойр байршлыг аягуул 3 хүн захиалсан тийм сургуулийн ойр юм байна. Тэгэхээр энэ чинь бол одоо бид шатхаас өөр аргагүй байдалд орчихсон. Энэ сургуулиудаас өөр ямар аргагүй байдалд орчихсон. Уг нь бол зарим иргэд хэлээд байгаа Оочийн хамгийн түрүүнд орсон дээргээд эмгэгтэй зэрэг боо маргаан болчих болохгүй би Оочийн эхэнд байсан би байгаа үгүйгээд Оочроо булаацдах аюул байна. Бас програм талаасаа тэгэхээр хүндрэлтэй болчих гэдэг учраас хамгийн шударга нь бол шатууч гэж үтэн байна гэдэг юм. Иргэдэд газар өмчлүүлэх 52 байршилд иргэд дураараа буугаад байгаа юм байна. Албан мэдэгдэл хөрвүүлж удаа дараалан шаардлага хөрвүүлж байгаа ч нөөхгүй байгаа тохиолдол бий гинэ. Тиймээс хүч хэрэглэн нүүлгэн шилжүүлэх эсвэл хууль хяналтын байгуулгаар асуудлыг шийдвэрлэх болно гэдгээ хотын дарга мэдэгдэж байсан юм а.
зурагтын шинэцээс Баян хөшөөний уулзах хүртэл 4.6 км замыг өргөтгөн шинжлэх ажил хугацаанд багтаж ашиглалтанд орох боломжгүй болжээ. Замын дасгал шинжилтийн ажил явагдах хэсгийн 26 айл өнөөдрийг хүртэл газраа чөлөөлж өгөхгүй байгаа юм байна. Иргэдийн хэлж байгаагаар 100% нөхөн төлбөрийг нь төлсөн тохиолдолд газраа чөлөөлж өгөнгөсөн байр суурьтай байгаа юм байна. Ямар ч тач өмчийн харилцааны газар болоод иргэдийн үйл ажиллагаалцлаас үүдэн нийслэлийн автозамын газрын ажилд хүндрэл учруулж эхэлжээ. Хуулийн зааснаар бол газар чөлөөлөх нөхцөлд эхлээ талуу тохиролцсны үндсэн дээр нөхөн төлбөрийн 60% үлдсэн 40% нь газараа бүрэн чөлөөлсний дараа олох ёстой байна. Энэ дагуу нөхөн төлбөр шийдэгдээд явж эхлээд байгаа юм байна. 60%-ийнхаа төлбөрийг авсан айл өрхүүд улсын ажлаас аргаж татталгүй 40% удахгүй авах нөхцөлтэйгээр газараа чөлөөлсөн бол дээрх 26 айл хуулийн үндслийг үл тоомсорлон луу унжиж суугаа гинэ. Зам засрын заасан хугацаагаар бол өнгөрсөн сарын 6 гэхэд эхний ээлжийн 2.4 км замыг хүлээлгэж өгөх ёстой байсан. Гэтэл дөнгөж саяхан л дээр хэсгийг ашиглалтанд оруулсан байна. Үүнээс гадна газар чөлөөлөлтөөс үүдэн замын тараас алдагдж хажуу хөвөө хэсэг нь онгорхой цоорхой байдалтай үлдсэн байна. Зураг төслөөр бол ирэх 10 сар 4.6 км зам бүрэн хэмжээ нээгдэх учиртай, харин иргэдийн шантаачаас үүдэн 10 сарда бараг л багтахааргүй болжээ. Гэхдээ наадмын дараагаас эхлэн ажиллаа эрчимжүүлж байгааг нь харин газар чөлөөлөлт ганц саа дотор үсгэд байна. Үүнийг нийслэлийн өмчийн харилцааны газар зохицуулах хэрэгтэй гэсэн тайлбарыг албаныхан өгч байгаа маа. 7 м өргөнтэй гэсэн автсан 14 м өргөнтэй зорчих хэрэгтэй болгон нөх юм төлгөөтэй ажилласан ч гэсэн замын тараас дорсон айлуудын газар чөлөөлт нь явагдаагүй учраас биднес 2 хэсэг газар бол 7 м өргөнтэйгээр замаа үлдээгээд одоо сөрөг хөдөлгөөнтэй автсан хөдөлгөөнийг нээчээр ажиллаж байна. А хүндрэлтэй байгаа асуудал нь ер нь бол газар шилжилтийн ажил жоохон удаашралтай. Энэ нь болохоор айлууд нөө хоорондоо хийх нийслэлийн өмчийн харилцааны газар ер нь эргэцүү үеийн асуудлыг шийдэх ёстой. Тэгээд энэ асуудал дээр бол яг гэрээний шатны цахимж гарах шатнда бол явж байгаа гэсэн. А нийт тараасын дагууд бол 180 объект орсноос одоо 27 айл нь бол шилжигдэд байна. Тэгээд бус нь газар шилжилтийн ажил бол одоохондоо 15% л явж байгаа. А хүн эднээс нь манайх бол нийслэлийн авцсан газрын хувьд бол газар шилжилтийн асуудал шууд одоо шийдвэрлэх юм боломжгүй. Өмчийн харилцааны газрын эрхцээ хувьд бол шийдрэлдэг учраас энэ асуудал тэндийнхэн бол бүрэн хариуцж ажиллаж байгаа. Хэдийгээр ажилтнаа саа тутгар гараад байгаа боловч бараг 50% нь нээчгэд байгаа. Ингэснээр цаг гарын явж хүрдэг байсан газар та хамгийн багадаа 40 минут яваад хүрэх боломж үрдсэн гэж байна. Цаашлаад иргэд гадраас суллаад өгчих юм бол үүнээс бага хугацаа зарцуулах боломж байгаа гэдгийг албаныхан хэлж байна. Үлдээд байгаа айлууд гадраа чөлөөлчих бол ус айлуулах хоолой хийх боломж бас бүрдэх юм аа. Одоогор нийт 5 хоолой барих ёстойгоос 4-ийг нь барьж бэлэн болгосон байна. Ер нь нийслэлийн хэмжээнд дуртай гадраа хашаа атгаж амьдрдаг жишиг нэгэнтэй тогтсон авто замыг өргөтгөн шинжилгээс эхлүүлээд олон ажлыг цаашид хийхэд ийм хүндрэл учруулах болжвэг холбогдох газрууд анхаарал давах нь хэрэгтэй байна. Хууль эрх зүйн орчныг сайжруулахгүй бол иргэддээч дараа учруулсан бүтээн байгуулалтаач үсэн цаг үрсэн ажил болж хувирчвэг дээрх замын үйл явц харуулад байна. Улсын 1-р төв эмнэлгийн диализийн аппаратанд ордог 160 гаруй хүн байдаг юм байна. Тэднийг 1-ээс 2 удаагийн төлбөрөөр өөрсдөр нь төлөөлөх шийдвэрийг тус эмнэлгийн захиргаа гаргасан байна. Эрүүл мэндийн шалтгаанаар хөдөлмөрийн чадвараа алдчихсан групп байдаг. Тэдгүрийн насны эдгээр иргэдийг өвчнөөр нь дайламдуулж төсвөн шийдвэрлэгдсэн эмчилгээний зардлыг төлөөлөх гэж байна гэж диализийн аппаратанд ордог иргэд хэлж байгаа юм. Энэ тухай Наран Туяас оруулчихсан байна. Энэ хүмүүс бол 7 өнөртө 2 удаа, зарим нь 3 удаа цус шүүх буюу диализ аппаратанд ордог юм байна. Уг аппаратанд орохгүй бол хордлогонд орж амнасаа алдах өндөр эрсдэлтэй байдаг гинэ. Гэтэл эдгээр 160 гаруй хүнийг сард 12 удаа ордог эмчилгээний 2-ын төлбөрийг өөрсдөр нь төлүүлэхээр олжээ. Ам долларын хаш чангарсан бүр нөвчин тусч амнасаа алдахд ойрхон байдаг эдгээр иргэдэд ийм байдлаар тусч байгаа гэж эмнэлгийн удирдлагууд тайлбарласан байна. Төр засаг ингээд ийм буурай ийм усудаа ийм хүнд өвчин тассан засгаас харах хэрэгтэй усудаа харж чаддгүй юм бол одоо баг үхлийн тун өгцсөн шолоо юм уу гэж би ойлгож байна. А би бол хүүхдээ 10 настайгаас эхэлж өвдсөн 19 жил имлэгээр явж байгаа юм. А тэгээ одоо бол яр тэнхээ өрөхгүй юм байдалд орж байна. Би бол ерөөсө сая хавар 5 сард миний судас бүгдрээд аюу алааны имчилгээнд орчлаг уулмаас одоо бүр мэдрэлтээр нөлөөлсөн явж чадхаа байсан тийм хүндрэлтэй байгаа шүү дээ. За тэр яг хөөд бодход одоо энэ ингэж ярьж байгаа байхгүй юу? Эмнэлгийн дарга нар бол ерөөсөө өөрсдөө өвчтөнтэй шууд уулзахгүй ялсан эдийн эмч нараар дамжуулж одоо тийг ингэж хэлүүлдэг тийм. Тэгээд яагаад ингэж хэлбэртэй болоод байгаа юм бэ гэж асуухад энэ долларын ханшны зөрүүний алдагдлыг эмнэлэг дотооддоо зохион байгуул гэсэн гэж хэлээд байгаа байхгүй юу? Эцсийн баримтд өвчтөн хүний тийм амин насаар тэр долларын ханшны зөрүүг нөхөх ёстой юм уу? Бид нар ч бас тодорхой хэмжээгээр эрүүл байхтай ажил хийжсэн татвар даатгал юмаа төлж исэн улсууд тийм ээ.
Дэлхийн улс орнууд энэ төрлийн өвчтөний хүмүүсийн анхаарч эмчилгээний зардлыг бүрэн даадаг байна. Манайх ч юм ялгаагүй тийм байжээ. Төсвөр нь бүрэн шийдвэрлэгдэж эмчилгээ хэлэхэд төлбөр авдаг байжээ. Харин одоо сард 12 удаа уг аппаратанд орвол 10 удаагийнх нь төлбөргүй хоёрынхоо төлбөрийг эмчилгээлгэж байгаа хэрэгэн өөрөө төлнө гэсэн үг юм аа. Сэтгэл зүйн хувьд дарамтнд эм тарианыхаа зардал төлөвд хүнд байгаа эдгээр иргэдэд нэг удаа аппаратанд орох 106,000 сард төлөх 212,000 төгрөг хүнээр тусч байгаа юм байна. Төгрөгийн мөнгөнөхөд 180,000 төгрөг хүртэл авдаг олон хөгшчүүд байна. За олон өргөтлөгөөсөн эмэгтэйчүүд байна, хүүхдүүд байна. Эдгээр мэн бол одоо ерөөсөөл нэг өрхийн орлого нь 100-300,000 төгрөгийн орлоготой ийм улсууд байна. Ийм улсууд бол маш их бухимдалтай байна. Төлж чадахгүй гэдгийг хэлж байна. За төлбөртөөс бусад бусад өдрүүдэд бол хуваарийн дагуу орох болно мэдээж. А төлбөртөө үед энэ төлбөрийн төлж авах чадахгүй учраас үүнээс үүдэлтэйгээр гарсан одоо эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж байгаа ийм тохиолдолд одоо эмнэлгийн байгууллага тэр тусмаа эмнэлгийн удирдлагууд бол одоо дараа нь ямар хариуцлага хүлээх юм яах ёстой юм тийм ээ. А ер нь бол бид нар бол энэ тухай бол сонсоод маш их хүн дээр тусч байна. Сэтгэл санааны хувьч тэр ер нь нөхцөл байдал үнэхээр хүнд тусч байна. Эмнэлгийн захиргаанд энэ тухайн асуудлаа олоодаа тавьсан ч хүлээж аваагүй байна. Бусад зардал хасалгүйгээр амьнасан дээсэн дөрөндөр байгаа иргэдэд ингэж хандсанд гомдолтой байгаа юм аа. Эмнэлгийн удирдлагууд энэ асуудал дараах тайлбарыг хийсэн юм аа. Өнөөдрийн хүртэл диализиг бол яг л одоо графикт хугацаагаар нь явсан л да. Тэглээгээд ингээд одоо өнөөдрийн байдлаар 190 сая төгрөг бол одоо хэтрэлтэй явчихад байгаа байхгүй юу? Энэ хэмжээгээр явах юм бол байгууллагч нь энэ одоо орны эцэг гэж мага 400 сая төгрөгийн одоо хэтрэлтэй болоод бид хэд чинь бол сүулдэ энэ диализи чинь одоо төрүүлж бүх юм авч хэрэглээд орны эцэг болох төр хэрэглэх юмгүй болчоод одоо энэ усууд чи яах удаа тулчж байгаа байхгүй. Эдгийн одоо ингээ оруулахгүй гэж байгаа юм биш. Ордогор нь ордог яг ордог хугацаанд ордог ороод явна. А ганцхан одоо 3 ордог хүний 2 сард нь 2 удаа 2 ордог хүн сард ганцхан удаа шүү дээ. Энэ хүн бас нэг улс орны одоо энэ хямралтай байгаа энэ үед ингээд нэг зөвцөөд оноо барих одоо ямар аргагүй л гэж ингэж бид шийдсэн байгаа байхгүй. Улсын нэгдүгээр төв эмнэлэг диализ аппаратанд орох хэсэд 165 иргэний зардлыг бүрэн шийдвэрлүүлж авчээ. Харин 7.4%-с шалтгаалan төсөв нь хөрөх боломжгүй ус учраас өвчтөнүүдтэйгээ харилцан тохиролцож ийм шийдвэрт хүрсэн гэж байгаа юм. Ийм байдлаар асуудлаа шийдвэрлэхгүй бол ирэх 10 дугаар сар гэхэд эдгэр иргэдийн нэг нь ч энэ аппаратанд орох боломжгүй байдалд хүрнэ гэж тайлбарласан. Яг ер нь бол одоо манай энэ диализ хариуцсан мэрэгжилтнүүд байгаа л да. Одоо эднэр бас судлаад одоо болцооны хэмжээгээр л одоо энэ чинь 7 хоногт 3 орох нь 3 оруулаад 2 орох болцоотойг нь 2 оруулаад ингэ явж байгаа. Тэгэхээр эдийн засгийн байдлаас нь орж чадахгүй болоод ингүүл бас хэцүү байдал тулгарна л да. Энийг бол одоо бас бид хэд бодчих л байна одоо яах вэ? За нэг яаралтай тусламжаар хүний амьнаас нь дэвсгэр хэмжээнд ийм болох юм бол яаралтай тусламж ямар заалтаар байдаг вэ? Тэр заалтын дагавар бас ажиллах бэлэн байгаа. Бас бид хэд бас тэндээ бас юм бодчих л байна. Эмнэлэг хүнд байдлаа бусад зарласаа хэмнэлгүйгээр амнасан дээсэн дөрөндөр байдаг иргэдээсээ авах гэж байгаад гомдолтой байна гээ. Улс ийм байдлаар хандаж нийтээр нь төлбөргүй эмчлэхгүй гэвэл хор өгөөд хатгийг нь уншуулсан дээрээ гсэн хатуухан сануулгыг өгч байсан юм а. Дараагийн мэдээ мөн эрүүл мэндийн салбартай холбоотой мэдээлэл байна. Улстай ганц байдаг төлөвийн төв эмнэлгийн хаалгыг барьж жил гарах хугацаа өнгөрчээ. Хуучин суурин дээрэн шин нэмлэг барьна гэж тухайн үед хэлж байсан ч төлөвийн төв хажуу өрх хөллөн үйл ажиллагаа явуулсаар байгаа юм. Нийт үйлчлүүлж байгаа иргэдийн 70-80% нь хүүхдүүд байдаг юм. Эмчилгээний стандарт хангахгүй түрээсийн байранд ажиллаж байгаа төлөвийн төвийг шинээр барих хэсэг нь эргэлзээтэй хэвээр байгаа юм аа. Уг нь болгос болчиход байгаа төлөвийн төвийн суурин дээр 200 ортой төлөгдөл хөлтлтийг төгс имжлэх олон улсын стандартад нийцсэн 7 давхар имлэг барих ажил эхэлчихэд байхад нь үндэсний аудитын газраас гарсан дүгнэлтээр үүдэн төлөвийн төвийн имлэгийн барилгыг зогсоох дээрээ тулаад байгаа нь харамсалтай. Улстай ганцхан имлэг халаасны өрөө хөлтлүүлж байгаа төр засгийн эрхмүүд төлөвийн төвд очиж бод байдлыг нүдэрээ харсан зүг байх тэнд халуун цай хоол усан төлөгдсөн хүүхдүүдийн нүд тайлдран байдал үргэлжлэсээр байна. Имлэгийн стандарт шаардлыг хангаж ажиллах ямар ч боломж энэ талаа байна. Тодорхой шийдэгдээгүй. Ер нь бол 12 онд анх буулгаад шинээр барьна. 14 онд бол баг ашиглалтанд орцохоор юм яригдчихсэн. Одоогор бол хаана барих яах их нь тодорхой болцсон байгаа. Энэ дээгүүр яамдын төвшөндөл яригдах асуудал болов. Төсөв батлагдлаа гэж болон мэдээгээр явж байсан. Гэхдээ бас тэр нь тодорхой болцсон л байх шиг байна. Өөрсдийнхөө байдлыг тааруулаад орныхоо байдлыг тааруулж ажиллаж байгаа гэсэн. Гадуур одоо дөрвүүдээр явж байгаа төлөвлөсөн өвчнүүд бол их байгаа. Уулын орон хүрэлцээтэй байх юм бидний хэвчэж эмчлүүлээд дараа нь дүүргийн юм шийдвэрлэх хэрэгтэй. Гэвч л орд ирний хүрэлцээ юм уу учраас яг ялгаа онцлогоо
сайн хийгээд яг зайлшгүй төсөө авахдаа хүн хүмүүсээ ингээд аваад арай нэг хөнгөн дүүргээр ивчлэх боломжтой хүмүүс нь бол дүүргээр явчихж байна гэсэн үг. Тэгэхээр ачааллыг бол маш их ачаалтай. Эвлгийнхэн явах ёстой бүх газараар явсан ч гэсэн хаан гацаад байгааг нь олж чадаагүйг нь уг нь байрлалын зураг төсөл нь гарч дулааны асуудлыг нь шийдсэн аль хэдийнэ байрлалын ажил эхэлсэн байгаа. Харин яг хизээ ашиглалтанд орох талаар нарийн зүйлийг хинч хэлж мэдэхгүй байгаа нь олон иргэний эрүүл мэндийг үл тоосон хэрэг болж байна. Дараагийн мэдээ хүргэе. Эмнэлэг эрүүл мэндийн байгууллагууд иргэдэд эмчилгээ үйлчлэгээ тусламж үзүүлэх хэрэгтэй ч иргэд хамгийн ихэнд өөрсдийнхөө эрүүл мэндэд анхаарал хандуулдаг байх хэрэгтэй гэдгийг мэрэгжилтнүүд хэлж байна. Ингэж чадвал юу юмны духан төхөрөлгүй эмнэлэг бараадад байхгүй байж чадна гэдгийг онцолж байна. Тиймээс эрүүл мэндийн сайдын тушаалаар дүүргэдэд эрүүл мэндийн давталгаа сэдэв дайныг өрнүүлж эхэлсэн юм. Айны нээлт Сөхөөдөр дүүргээс эхэлжээ. Эмнэлгийн байгууллагад хандаж байгаа иргэдийн өвчлөлөө сарах юм бол төрөлхийн ихээс илүүтэй олдмол хэв шинжийн өвчлөл ихтэй байдаг байна. Энэ нь нөгөөх нь байнга яригддаг амьдралын буруу зан хэвшилтэй холбоотой юм. Тиймээс иргэд буруу зуршил хэвшлээс ангид байж чадвал халдварт бус өвчнөөр өвчлөх эрсдэл нь багасна. Мөн цаг бусаар нас барах цаашлаад тахир дутуу болох үзэгдлийг 50% бууруулах боломжтой гэж эрүүл мэндийн довтолгооныхан хэлж байна. Судалгаанаас харахад зөв хооллолт амьдралын хэмнэл алдагдсанаар зүрх судасны өвчлөлд өртөх магадлал 80%, чихрийн шижинтэй болох нь 90%, хорт давдрын өвчлөл 30 хүртэлх хуваар нэмэгдэнэ гэжээ. Энэ зөвлөмжийг олон улсын дундад төвшөнд хүнзлэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан байт юм а. Эрүүл мэндийн давталгаа бол одоо 70 сарын 1-ээс 10 сарын 1 хүртэл ихний үе шат нь бол одоо хэрэгжиж байгаа. За энэ дээр бол бид манай эмгийн эмч мэрэгчлүүдийн үндсэн хийх гол ажил бол хүмүүсээ яаж одоо ирэх хүн яаж ирүүл байж болох гэдэг талаар илүү их одоо мэдээлэл тий. А тэгээд дээрэс нь хандлага дээрэс нь одоо дадлага төвшүүлнэ гэж байгаа. Мэдлэг гэдэг бол их өргөн ойлголт. За хүн би яаж ирүүл байж болох вэ гэдэг бас зарим талаараа хүн амаа зарим хэсэг нь бол бас ойлголтгүй мэддэггүй талаад бас ажиглагддаг. За өнөөдөр би таанад хэлээ хүн зүйл хоолох юм бол өвдөд дах бас хүчин эрсдлийг бол маш их бууруулж чаддаг. Иргэдэд эрүүл мэндийн дадал хэвшил 21 дадал хэвшлийг олгох зорилгоор угаасаа сургалтууд явагдана. Маш олон сургалтуудыг явагдахаар угаасаа цаанаасаа нэг иргэнд 800-аас 820 төгрөгөөр төлөвлөгдсөн тийм төсөв ирсэн байгаа. Эрүүл мэндийн довтолгооны нээлтийн үеэр тэдэнд хандсан иргэдэд эмч сүвлэгч нар зарим төрлийн шинжилгээг хийж үйлчилсэн юм а. Тодорхойлбол цусан дахь сахарын хэмжээ ямар байгаас их мөн даралт хэмээх хэмжээ нь байна уу? Түүнчлэн та таргалалтад өртсөн байгаас ихийг илрүүлэн заавар зөвлөгөө өгч байсан юм а. Артерийн даралт гэсэн өвчин маань янз бүрийн шалтгаантай л да. Хааллал, таргалалт тэгэл тэр алганаас хамааралтай. А тийм болохоор иргэд бол одоо өөрсдөө одоо эрүүл мэндийн маш их мэдээллийг л одоо энэ эрүүл мэндийн доттолгоо гэсэн арга хэмжээ минь гол нь эрүүл үйлчлүүлэгч иргэдэд л одоо мэдээлэл өгөх өөрөөс нь ойлгох тийм л үйл ажиллагаатай явагдаж байгаа. Хүний эрүүл мэндийн бүрдүүлэгч хүчин зүйлийг 100% тооцож үзэх юм бол амьдралын буруу хэм маягаас үүдэлтэйгээр 55 орчим хувийн эрсдэл орж байна. Харин удамшил эрүүл мэнд алдагдах 25 орчим хувийн нөлөөлдөг гин тэгвэл эмнэлгийн үйл ажиллагаанаас дөнгөж 10% нөлөөлж байдаг гэлээ. Тиймээс иргэн өөрөө өөртөө анхаарал хандуулах хэрэгтэй байгааг эндээс харж болохоор байна. Харин үүнд эрүүл мэндийн байгууллагын эмч ажилтнууд аль чадах чинээгээрээ туслахд бэлэн гэлээ. Энэ дагуу 2014 оны турш иргэний харьяа дүүргийн өрхийн эрүүл мэндийн төвүүд зөв хөвшил төлөвшүүлэх эрүүл ажил төрөх дадлыг олоход анхаарч ажиллахаа мэдээллээ. Анхаарал хандуулж байгаа үзэгч танд баярлалаа. Одоо та бүхэн зарим мэдээллийг тавчаар үзвэлнэ. Ерөнхийлөгч Элбэг Дорж 2014 оны 7 сарын 21-ээс 24-нд Японы улсад ажлын ажил хийх гэж байна. Ажлын үеэр ерөнхийлөгч Элбэг Дорж Японы ерөнхий сайд Абэтай хэлэлцээ хийж, дүнгээр нь хамтарсан мэдээлэл гарын үсгийн зурхаар төлөөлж байна. Мөн ерөнхийлөгч Элбэг Дорж Монгол-Японы бизнес форумд оролцож, ихтгэл тавьж Монгол улсын хөрөнгө оруулалтын орчин, хөрөнгө оруулалтын боломж, мөн Монгол улсын талаас хэрэгжүүлэхээр төлөөлж буй томоохон бүтээн байгуулалтын төслийг Японы хувийн хөвшил танилцуулах юм. Түүнчлэн Монгол-Японы эдийн засгийн байгууллагууд хувийн хөвшил хоорондын харилцаа, хамтын ажиллагааг хөгжүүлэх, холбоо тогтооход дэмжлэг үзүүлэх зорилготой үйл ажиллагааг зохион байгуулах юм а.
Цагдаагийн байгууллагууд өх өргөдөл гондол цахим хэлбэрт оруулах, иргэд өөрийн өгсөн өргөдөл гондлын явц шийдвэрлэлтийн үр дүнг интернетийн орчинд хянах болцоог хангах зорилгоор Smart Police буюу ухаалаг цагдаа цахим өргөдөл гондлын нэгдсэн системийг шинээр ашиглалтанд оруулжээ. Энэхүү цахим системд иргэд аж ахуй нэгж байгууллагууд дүүргүүддэх цагдаагийн хэлтсийн иргэд хүлээн авах хүлээлгийн танхимд байрлуулсан мэдрэгчтэй дэлгэцээр өөрийн биеэр очиж өргөдөл гондол өгөх шийдвэрлэлтийн явцыг хянахаас гадна интернетийн орчинд хаан байгаа газраасаа Smart Police гэмэн буюу ухаалаг цагдаа вебсайтаар дамжуулан хандах боломжтой юм а. Нийслэлд баригдаж буй барилгуудын тал орчим хувь нь хаан үлдвэрт байдаг гин. Одоогоор тус дүүрэгт 90 гаруй иргэн компани 500 гаруй цэгт барилгын ажил өрнөж байна. Мэргэжлийн ялтын ерөнхий газрын шалгалтаар дээрх барилгын ажилчдын хөдөлмөр аюулгүй байдал, эрүүл ахуйн шаардлага хангаагүй зөрчил болон гарчээ. Түүнчлэн зайсан орчинд байгаль орчин газар олголт, ус дулааны асуудлыг хуулийн дагуу шийдэж чадаагүй 104 барилга байгаа гин. Хаан үлдвэрт онгарсаар үйлдвэрлэлийн осол 8 бүртгэгдснээс 3 дээрх барилгууд дээр гарсан байна. Отрын бүс нутгуудад бэлчээрийн хаяг шинээр байршуулна гэж албаныхан мэдээллээ. Энд анжил эх 7 хоногоос эхлэх юм байна. Ингэснээр малчид отрын бүс нутагт дур мэдэн нутаглахгүй байх, бэлчээр хоорондын маргааныг зогсоох, отрын бүсэд үйлдсэн малчид хавар хугацаанд агарах зэрэг ач холбогдолтой юм. Монгол улсад өнөөдрийн байдлаар аймаг дундын 8 отрын бүс нутаг байгаа юм байна. Тодруулбал Завхан, Говьалтай, Булган, Төв, Хинти, Говьсүмбэр, Дорнод аймаг дах отрын бүс нутагт 100 гаруй хаяг байршуулах юм байна. Өнөөдөр эхэлж говийн нутгаар хитгаалж зарим газраар дуу цахилгаантай төр зүрийн бороо, усархаг бороо орно гэж Улс цагуурийн орчны шинжилгээний газраас анхаарууллаа. Тодруулбал говийн нутгаар 33-аас 39 хэм хүрч халах юм байна. Хэрлэн, ховд, буянт, харьхраа, туул зэрэг гол үерийн аюултай төвшинг 5-25 см давуу үерлсэн байдалтай байгаа учраас гол мөрийн ойролцоо оршин суугч малчид амралт, аялал зугаалахаар яваа иргэд үер усны аюулаас өрдчилсэн сэргийлхийг анхаарууллаа. Дараагийн мэдээг хүргэе. Энэ жилийн үндэсний их баяр наадамд хүүхэд олон худагт давхцсан тоогоор 1751 хүүхэд ганцаарчлсан бүртгэлээс харахад 551 хүүхэд хурдан мориунаж уралцсан байна. Тэдгээр хүүхдүүдийн эрүүл мэнд аюулгүй ажиллагаанд хүүхдийн төлөө үндэсний газар цагдаагийн байгууллагууд хяналт гараа тавьж ажилласан. Тиймээс өнгөрсөн жилүүдтэй харьцуулахад унаж бэртсэн эрүүл мэндээрээ хохирсон хүүхэд бараг байгаагүй гэдэг мэдээллийг албаныхан хөвгч байна. Гэхдээ зарим нэг анхаарч харах асуудал байгаа гэдгийг онцолсон байна. Хурдан мориунаж байгаа хүүхдүүдийн ачааллыг авч үзэх юм бол нэг хүүхэд унжаар 6 насны мордоос 3 орчим насыг нь унаж уралцсан гэсэн тооцоо гарчээ. Тиймээс хүүхдэд ирж байгаа энэ ачааллыг багасгах тал дээр цаашид анхаарч ажиллана гэдгийг албаныхан хэлж байна. Үүн зарим төрлийн зохицуулах шаарлалттай байгааг онцоллоо. Энэ жил хурдан мориунаж хүүхдүүдийг даатгалд хамруулах тал дээр төлхөө анхаарсан гэсэн мэдээлэл өглөө даатгалын хэмжээ хамгийн ихдээ 5 саяд хүрчээ. Гэхдээ энэ бүхэл бүтэн хүний амнас гэдэг утгаараа тийм ч хангалттай мөнгөн дүн бол чадахгүй байгаа юм. Тиймээс даатгалыг нэмэгдүүлэх тал дээр анхаарч үзэх асуудал байгааг нууцсангүй. Хурдан мориунаж байгаа хүүхдүүд хохирох үзэгдэл бараг хуруу дарамт цөөхөн байсан гэж байгаа боловч 19 хүүхэд мориноос унаж 3 хүүхэд хөндөвтөр бэлтсэн байна. Харин 8 хүүхэд хөнгөн гэмтэж 8 хүүхэд ямар нэг гэмтэл аваагүйг нь энэ үзүүлэлт нь хүүхдийн төлөө ажиллаж байгаа байгууллагуудын тухайд сайн үзүүлэлт гинэ. Яруусаа 19 хүүхэд мориноос унсан байна. Энний одоо хоёр нь хүн дээр бэртэлтэй үндэсний баяр наадмын хөвчүүд байна. Хөдөлгөөн хадгалсан баяр наадмын үйл бид одоо энэ удаад ярьж байна. За энэ маань юунд юм наачтай үр дүн гарав гэхээр нэгдүгээр хамгийн нэгдүгээр хэлэхэд хамтын ажиллагааны зохион байгуулалтад байгаа юм. Үндэсний баяр наадмыг зохион байгуулах комиссийн дээр их анхаарсан бүгд 100% малгайтай цээжвчтэй оролцож чадсан. 100%. За тохоо өвдөж тохоочийн хувьд бол 80% оролцож чадсан. 13 оны хувьд 100% малгайтай 80% цээжвчтэй 40% өвдөж тохоотой оролцож чадчихсан юм амжилттайсэн. За 14 оны хувьд 100% малгайтай 100% цээжвчтэй оролцож чадсанараа нүүхтэн байгуулган одоо ажилчдын хүчин чармаалт байсан. За хамгийн одоо жишээ дурдчихлаг хамгийн ихний өдөр буюу 7 сарын 10-ны өдрийн хязаалангийн насны мөрдөө уралдаан дээр 12 хүүхдийг цээжвчгүй гэдэг шалтгаанаар уралдаанд оролцуулахаас одоо авч үлдчихсэн. Хүүхдийн эрхийг хамгаалах байгууллагууд унаач хүүхдийн эрүүл мэндтэй холбоотой асуудлаар мэдээлэл хийхдээ Улаанбаатар хотод болсон хүйд олон хотын хэмжээний мэдээллийг л дүгнэн гаргадаг юм а. Харин хөдөө орон нутагт юу болж байгаа нь анхаарлын төвөөс ангидулдаг юм. Хэдийгээр унаач хүүхдийг бүртгэх цахим систем нэвтрүүлэх гэж байгаа ч энэ нь бүрэн хэрэгжиж эхлээгүй гэж албаныхан хэлж байна. Тиймээс бүртгэл муу байгаагаас үүдэн хөдөө орон нутагт эрсдэл бий болсоор байна. Тухайлбал Ховд аймгийн Дууд сумын наадамд даагнаас унаж тархиндаа хүнд бэртэл авсан 14 настай хүүг энд нэрлэж болно.
Тэгвэл бэртэл авсан хүүхдэд эмнэлэг ямар тусламж үзүүлсэн бэ гэхээс илүүтэй тухайн хүүхдийн эцэг эхэд бурууг нөхсөн хариултыг өгч байгаамаа. Одоогийн байдлаар бол эмчлэгч эмчийн хэлснээр тархиндаа нөцрөлтэй харуулт өгсөн, эмчлэг хаалганд орсны дараа бол одоо тархинд байгаа цус харуултын нь бол авцаа биеийн байдал бол хэвийн байж гэнэ гэсэн. Энэ бол гол одоо шалтгаан нь бол хамгаалтын малгайтай байсан бол энэ хүүхдийн хүнд бэртэл гэмтэл авах авахааргүй байсан, стандартын шаардлага хангасан малгай өмссөн хүүхэд бол яг энэ тухайн аймагт малгай нь одоо цоороод тархин ямар ч гэмтэл аваагүй юм одоо бас зураг хөрөг авцсан байж байгаа. Энэ бол ерөөсөөр цэвэр зохион байгуулалт их уяачдын өөрийнх нь юм хариуцлагатай бол маш их холбоотой байна. Алийн уралдаан наадам зохион байгуулж байгаа бол үндсэн чиглэлийнхаа дагуу ингээд одоо нэгдсэн зохион байгуулалтанд орж ажилламаар байна. Энэ онд үндэсний их баяр наадмаас гадна 130 орчим сум тэгш ойн баяр наадмаа хийнэгсэн мэдээлэл байгаа. Үүний 30 орчим нь өнөөдрийн байдлаар ойгоо тэмдэглэжээ. Тэгвэл эдгээр 30 газар хідэн хүүхэд морьунаж уралдав, аюулгүй байдлыг нь яаж хамгаалав, эртэл үүсвэл хэн хариуцах вэ зэрэг нь тодорхой бус байна. Албаныхны өгч байгаа тайлбараар улсын наадамд дурлаж байгаа хүүхдэд хувцас сэргэлэл чүүчээ хурж байгаа. Цаашид нэмэх хэрэгтэй гэлээ. Үүнээс сарах юм бол эр бор амьдрал өссөн гэдэг утгаараа буйдах орон нутгийн унаач хүүхдүүдийн эрх зөрчигдөх магадлал өндөр байна. Монголын үндэсний бүхий холбооноос дархан авраг өсөх баяр цохот нарыг хэрхэн эрэмлэсэн талаар мэдээлэл гаргалаа. Ижил салтай бүхчүүдээс тухайн цалны болцлоо олон биелүүлсэний, энэхүү нөхцөл ижил байл доод даваг олон давсныг ихэнд нь эрэмлэн гэсэн бүхийн барилдааны дүрмийн дагуу өсөх баярыг ихэнд цохотыг удаад эрэмлэсэн гэжээ. Харин үүнийг дархан авраг цохот өөрөөр тайлбарсан юм а. Бүхчүүдийн цолны болцлоо хил төрүүлж хангаснаар нь биш, илүү амжилттайг нь өмнө эрэмлэх зарчим тогтоон дээрх залтаар баталгаажуулан мөрдүүлсэн нь бүхчүүд олон төмний талархан үлээсэн шударга үйл болсон юм а. Дээрх хоёр бүхийн тухай дайн аврах цолтой байхдаа өсөх хоёр улсын наадамд 3 удаа, 8 давсан 4 удаа, 7 давсан бөгөөд энэ амжилтаараа улсын наадамд 3 удаа 7 давсан дайн аврах сүхбатын өмнө эрэмлэхтэн зөв юм а. Хоёр бүх нэгэн тим эрэмтэйг арт өмнө олон жилийн турш мэдэж байсан болохоор өсөх хоёрыг сүхбатын арт эрэмлэх нь дүрм зөрчин гэж байна. Дархан аврах цол хүртсний дараа амжилтаар эрэмблэхгүй байх тухай үндэсний их баяр наадмын тухай хуулийн заасан амжилтын эрэмбээр ам авах заалтан дархан аврах цолонд хамаарахгүй гэж заасан байдаг. Энэ дархан аврах цолтой болсныхаа дараа барилдаж гаргасан амжилтаар дахин эрэмблэхгүй хуучин эрэмбгийг хадгалан гэсэн заалт юм а. Дараагийн мэдээ хүргэе. Цэргийн жинхэнэ албыг хаах боломжгүй иргэдийн өмнө дүүцүүлэх болон мөнгөний хэлбэрээр хаах хоёр сонголт байгаа. Тэгвэл мөнгөний хэлбэрээр хаах журмыг батлаад байна. Энэ журамд үндсэн 4 үндслийг баримтлан мөнгө төлж цэргийн албаа хаах үзүүлэлтийг гаргачээ. Иргэний цэргийн үүргийн болон цэргийн албаа хаагчийн эрх зүйн байлын тухай хуулийн 12 дугаар зүйлийн 12-8, Монгол Улсын Батлан хамгаалалт тухай хуулийн 12 дугаар зүйлийн 1-р хэсгийн 1 заасны дагуу иргэн цэргийн дүүцүүлэх албыг мөнгөний төлбөрийн хэлбэрээр орлуулсан хааж болдог байна. Тиймээс энэ эрх зүйн заалт болоод хуулийн хүрээнд дараах 4 шалтгаантай иргэн мөнгөний хэлбэрээр дүүцүүлэх албыг хаахаар тогтсон байна. Эрүүл мэндээр бол одоо өвчний улмаас 50 цаг цэргийн албан тэнцэхгүй гэсэн энэ заалттай хүн бол мөнгөний төлбөрөө чөлөөлөгдөн. За онцгой байдал шүүх цагдаа за ер нь хүчний байгуулагт 2-оос доош хэрэг ажилласан хүмүүс бол мөнгөний төлбөрөө чөлөөлөгдөн. За мөн түншлэн одоо иргэний зэргийн үүргийн болон цэргийн албаа агчийн эрх зүйн байлгын тухай хуулинд заасан одоо юу гэдэг нь 2 хүүхэдтэй 2 буюу түүнээс дээш хүүхэдтэй хүүхдүүд мөнгөний төлбөрөө чөлөөлөгдөн. Ийм заалтууд бол орж ирсэн байна. 2 жилийн хугацаанд цэрэг цагдаагийн байгууллагад ажилласан болон 2 ба түүнээс дээш хүүхэдтэй иргэний мэдээлэл авах боломж хангалттай хэмжээнд байгаа. Тиймээс төдөнд мөнгө төлөөд зэргийн албаас төлөөлөгдөх боломж байна. Харин эрүүл мэндийн шалтгаантай хэсгийг дараах байдлаар тодруулах гинэ. Мөнгөнд дүнгийн хувь засгийн газар жил бүр өөрөөр тогтоож өгөх юм а. Батлан хамгаалалтын сайд, эрүүл мэндийн сайд, хуулийн дотоод хэргийн сайдын хамтарсан 3 яамны сайдын хамтарсан тушаал байгаа. Иргэнийг одоо юу гэдгийг цэргийн албан тэнцвүүлэх заавар гэж энэ заавар дээр ийм хүмүүс л одоо 50 цаг цэргийн албан тэнцэхгүй гэсэн заалт бий. Ингээд энэ заалтыг хэзээ яд ингэ зүгээр энгийн гэдэг юм уу? Зүгээр иргэний байгууллагын хүмүүс авах энийг нь шийдэхгүй. А цэрэг татлагын товчоогоор ороод, зэрэгцлийн товчооны үзлэгээр ороод тэр нь эрүүл мэндээр ийм одоо заалтанд чөлөөлөгдөж байна гэсэн ийм юм дүгнэлт гарсан тохиолдолд тэр чөлөөлөгдөнө. Цэргийн албыг мөнгөний хэлбэрээр хаах журам хэрхэн хэрэгжиж байгааг дараах эрх бүхий албан тушаалтнууд хянан ажиллах юм а. Тодорхойлбол дүүргийн засаг даргын тамгийн газар цэргийн штаб төлбөр төлөгчийн төлсөн төлбөрийн тооцоог улирал бүр хийж цэргийн дүүцүүлэх албыг мөнгөний хэлбэрээр орлуулсан хаах ажлын гүйцэтгэлийн тайлан баталгаа хамгаалахын сайд сангийн сайдын хамтран баталсан маягтын дагуу гаргаж нийслэлийн цэргийн штабд хүргүүлэх гинэ.
Барилга байхад бэлэн болсон хорон байршуулт дуудлага худалдаа зохион байгуулахаар төлөвлөсөн байна. Өнгөрсөн хугацаанд нийслэл хот дуудлага худалдаар газраа худалдаж байсан бол хотын төсвийн нэг жилийн орлогоо хэд дахин бүрдүүлээд байх боломжтой гэсэн судалгааг олон улсын байгууллагаас хэлэлцсэн байна. Цаашид аж ахуйн нэгжүүдэд газар өмчлүүлэхгүйгээр эзэмшүүлэхдээ заавал дуудлага худалдаа зохион байгуулж байх юм а. Энэ ажил ирэх 9-р сард явагдах юм байна. Барилга барихад бэлэн болсон бүхий л бичиг баримттай газрыг худалдахаар төлөвлөж байгаа юм а. Нийтдээ 20 байршилт байгаа газрыг дэрэх зарчмын дагуу худалдах нь байна. Энэ бол аж ахуйн нэгжүүдэд санал болгож байгаа ашигтай хувилбар гэдгийг хэлж байна. За өнгөрсөн хугацаанд бол төрийн байгууллагатай хамтран газар эзэмших эрх автсан юм байдаг байсан. Тийм үүнийг бол өнгөрсөн 13 онд нийслэлийн засаг даргын 309-915 тооцогромжуудаар дуудлага худалдааныхаа анхны үнийг төлөөлсөн. Дуудлага худалдааныхаа анхны үнийг төлөөд газрынхаа эрхийг баталгаажуулаад аваа гэдэг ийм шаардлагыг бид нар тавьсан. Энэ бол иргэний аж ахуйн нэгжил олгосон боломж байж байгаа. Ингээд ийм боломжийг бүтэн жилийн хүрээнд авч үзэхэд 14 оны 3 сарын 31-нд хүртэл энэ арга хэмжээг авахд бол 91 иргэн аж ахуйн нэгжил бол ямар нэгэн байдлаар дуудлага худалдааныхаа анхны үнийг төлөөгүй. Энэ дуудлага худалдааны анхны үнийг төлөөлөхөд бол нийслэлийн төсөвт 20 шахам тэрбум төгрөгийн орлого орж ирж байгаа. Дуудлага худалдааны анхны үнийг л төлөөлөхөд. Тэгээд энэ бид нарын энэ шийдвэрийг хэрэгжүүлээгүй 91 иргэн аж ахуйн нэгжийн газрыг хүчингү болгосон. Энийг 2014 оны 4-р сард нийслэлийн засаг даргын шийдвэрээр хүчингү болгосон. 2014 оноос 2013 он хүртэлх энэ хугацаанд олгосон газруудыг хуулийн дагуу дуудлага худалдаар олгосон болвол 2012 оны нийслэлийн төсвийг 77 дахин үргэлжлүүлсэнтэй тэнцүү орлого олж ирэх үзээ гэж гарчсан. 77 дахин үргэлжлүүлсэнтэй тэнцүү. Өөрөөр хэлбэл нийслэлийн 2012 оны төсвийн орлого бол 359 тэрбум төгрөг байсан. 359 тэрбум төгрөгийг 77 дахин үргэлжлүүлгээд бодолтой байна. Ийм орлого болж байж гэж шалт одоо мэрэгчлүүдийн тооцоогоор ингэж гарч ирсэн. Ийм нөөц болцоог бол алдсан байна. Эхлээд үзье. Одоо бид нар жишээ нь өнөөдөр одоо энэ байгаа газруудыг дуудлах хөлтэйгээр бид нар ингэдэг энэ 20 газрын өгч чадах юм бол урчлсан тооцоогоор тэр 2012 оны нийслэлийн төсвийг 5 дахин үржүүлсэнтэй тэнцүү орлого багаар бодоход орж ирнэ гэсэн ийм бас Аж ахуйн нэгжүүдэд дуудлага худалдаагаар зарах газрын байршил тодорхой болсон байна. Өнгөрсөн хугацаанд дуудлага худалдаагаар зарагдаагүй. Аж ахуйн нэгжүүдийн авсан газраас дуудлага худалдааны анхны үнийг төлөх мэдээлэл хүргүүлжээ. 91 аж ахуйн нэгж газрын дуудлага худалдааны анхны үнийг төлөөгүй учраас газар эзэмших хэрэгэ цоцолсон байна. Эдгээрийн 3 нь хуулийн байгууллагад гомдол гаргаад байгаа юм байна. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч танд баярлалаа. Би та бүхэн дотоодд олсон үйл явдлын талаарх мэдээлэл зөвлөлөө. Одоо та бүхэн гадаад мэдээнд анхаарлаа хандуулна. Эх орныхоо усны ирээдүйн төлөө шинчлэгдсэн Банако. Unitel Group бидний бахархал зэнийг картын урамшуулал эхэллээ. Үндэсний их баяр наадмын өөр төлшөө. Цаахан хаса. Лоби арт датал. Хаусын сай сонирхолтой босвол гарлаа. Тон хан Нурсан гүд. Энэ бетон хааныг үйлдвэрлэсэн Хүний Конкрет компани хамт олон үйлдвэр анхаарчны бүтээгчүүнээс ахуулаад үйлдвэрийн шат дамжлаг үр чанарыг ихэмдэн ажилласан учраас энэ бетон сайн чанартай болсон байна. Тон зурмын шинчилэр сайн байх юм бол барьдгаа байж маш чанар сайн байна. Иймээс энэ дамжлагаас та болон таны гэр бүлийн аюулгүй таатай амьдрах орчин бүрдэх юм аа. Миний хард сүндэрж байгаа 3520 айлын тодны стандарт тогтмол хороолны барилгыг Хүний Конкрет компани форумгаар барьж байна. Их орны бүтээн болсон цаар үе явагдаж байгаа Хүний Конкрет компани хамт олондоо баярлалаа. Үндэсний үйлдвэрлэгч Хүний Конкрет. Яг зоны урлаг спортын алтаргын 2014 олон улсын таатам Монгол улсын ерхий сайдын ивэлтор 2014 оны 7-р сарын 18-наас 20-ны өдрүүдэд Бинтэй аймгийн Дадал суманд болно. Алтаргын 2014 наадам спортын 3, урлагийн 13 төрлөөр зохиогдсон. Хамтран зохион байгуулагч Монгол улсын шинжилгээний засгийн газар, соёл спорт аялал жуулчлал яам, Бинтэй аймгийн засаг даргын тамгын газар, Дадал сумын засаг даргын тамгын газар.
5000 сая хандралтай болсон харлаа. Тон хана Нурсан гүл. Энэ бетон хааны үйлдвэрлэсэн хүний конкрет компани хамт олон үйлдвэр ангачлалын бүтээгчүүнээс ахуулаад үйлдвэрийн шат дамжлаг үр чанарыг ихэмжлэн ажилласан учраас энэ бетон сайн чанартай болсон байна. Бетон зурмын шинчилэр сайн байх бол барилгаа байгуулах чанар сайн байна. Иймээс энэ дамжлаг та бол танай гэр бүлийн аюулгүй саатай амьд болчихсон бүрдэх юм аа. Миний ард хүндэрж байгаа 3520 айлын холын стандарт цогцлол хороолын барилгыг хүний конкрет компани суурмгаар барьж байна. Их холны бүтээн болсон цаар үе явагдаж байгаа хүний конкрет компани хамт олондоо баярлалаа. Үндэсний үйлдвэрлэгч Үнлүү конкрет. Угаагаад арилгаад байхад дахин эргэж гарч ирээд байгаа үз? Таны хэрглэж байгаа шампун хагийг арилгаж чадахгүй байна уу? Тэгэхээр одоо яах вэ? Клэр хагны эсрэг шампун. Клэр үнэхээр хаггүй. Хэрн дагуулагдах нутрум 10 нь хагийг хуухны өнгөн хэсгээр арилгаад өгсөхгүй. Хуухнд хүн тэжээл өгч дахин хаг үсгээс хамгаална. Одоо та хагийг мартах болно. Өнөөдөр хэрэглээд үз. Клэр үнэхээр хаггүй. Таахын сая хандралтай болсон харлаа. Тон хана Нурсан гүл. Энэ бетон хааны үйлдвэрлэсэн хүний конкрет компани хамт олон үйлдвэр ангачлалын бүтээгчүүнээс ахуулаад үйлдвэрийн шат дамжлаг үр чанарыг ихэмжлэн ажилласан учраас энэ бетон сайн чанартай болсон байна. Бетон зурмын шинчилэр сайн байх бол барилгаа байгуулах чанар сайн байна. Иймээс энэ дамжлагаас та бол танай гэр бүлийн аюулгүй саатай амьд болчихсон бүрдэх юм аа. Миний ард хүндэрж байгаа 3520 айлын холын стандарт цогцлол хороолын барилгыг хүний конкрет компани суурмгаар барьж байна. Их холны бүтээн болсон цаар үе явагдаж байгаа хүний конкрет компани хамт олондоо баярлалаа. Үндэсний үйлдвэрлэгч Үнлүү конкрет. Хадзоны урдык спортын алтарган 2014 олон улсын наадам. Монгол улсын ерхий сайдын ивэртор 2014 оны 7-р сарын 18-аас 20-ний өдрүүдэд Бинтий аймгийн Дадал суманд болно. Алтарган 2014 наадам спортын 3 урлагийн 13 төрлөөр зохиогдсон. Хамтран зохион байгуулагч Монгол улсын шинжилгээний засгийн газар, соёл спорт аялал жуулчлал яам, Бинтий аймгийн засаг даргын тамгын газар, Дадал сумын засаг даргын тамгын газар. Таахын сая хандралтай болсон харлаа. Тон хана Нурсан гүл. Энэ бетон хааны үйлдвэрлэсэн хүний конкрет компани хамт олон үйлдвэр ангачлалын бүтээгчүүнээс ахуулаад үйлдвэрийн шат дамжлаг үр чанарыг ихэмжлэн ажилласан учраас энэ бетон сайн чанартай болсон байна. Бетон зурмын шинчилэр сайн байх бол барилгаа байгуулах чанар сайн байна. Иймээс энэ дамжлагаас та бол танай гэр бүлийн аюулгүй саатай амьд болчихсон бүрдэх юм аа. Миний ард хүндэрж байгаа 3520 айлын холын стандарт цогцлол хороолын барилгыг хүний конкрет компани суурмгаар барьж байна. Их холны бүтээн болсон цаар үе явагдаж байгаа хүний конкрет компани хамт олондоо баярлалаа. Үндэсний үйлдвэрлэгч Үнлүү конкрет. Үндэсний их баяр наадмын үйлдвэрлэгч Любиатова. Юнител Групп бидний бахархал зэнийлэх картын урамшуулал эхэллээ. Их орныхоо усны ирээдүйн төлөө шинчлэгдсэн Банако. Орон мэд хүмүүстэй 2500 мэдээллийг хөтөлбөр үргэлжлүүлж байна. Би олон улсын дэвж улан баяр хүзэгч та бүхнийг яг одоо манай гадар болж байгаа нэгэн үйл явдалтай холбоод бэлэн болоод байна. Тэгэхээр өчигдөр Орос Украины хилийн ойролцоо Малайз иргэний агаарын тээврийн Боинг 777 загварын онгоц осолдож за нийт 295 хүн амь насаа алдсан мэдээллийг за дэлхийн хэвлэл мэдээллийн агентлагууд бүгд дамжуулж байгаа юм. За өөрөөр хэлэх юм бол одоогоос яг 495 хүн явсан болох нь тодорхой байна. За энэхүү онгоц маань Орос Украины хилийн ойролцоо буюу за Украины Донецк мужийн Шахтёр хотын ойролцоох Грабово гэдэг тосны ойролцоо унсан байна. За одоогоор энэхүү онгоцноос амьд хүмүүс гарсан талаар ямар ч мэдээлэл өгөхгүй байгаа явдал нь за энэхүү онгоцны сууж явсан хүмүүсийн ар гэрх нөлөө хүнд цохол болж байгаа шүү байна. За өчигдөр өглөө орон нутгийн цагаар өглөөний 10 цаг 15 минутанд хөрсөн энэхүү онгоц за Амстердамын эсхий боолын за сонгоцтой буудлыг бол орхин гарсан. За улмаар онгоц маань за Украины нутаг дэвсрийн ойролцоо буюу Донецк мужийн нутаг дэвсгэрт мөн орон нутгийн цагаар 14 цаг 15 минутын үед одоо
мэдээлэл холбоо бол тасарсан. За тухайн үед энэ хүн онгоц маань 10,000 метрийн өндөрт буюу за 30,000 3,000 за футийн өндөрт одоо нэрч явсан гэдэг мэдээлэлийг өглөө. За оцолцсон MH17 чиглэлийн за Boeing 777 200 яар онгоцсон. За 280 зорчигч багийн 15 гишүүн явсан бөгөөд за тэдгээрийн 100 орчим хүний зогцыг бол олсон гэдэг мэдээлэл хэлсэн. За одоогөр хэргийн газар шинжээчд ажиллаж байгаагийн зэрэгцээ за Малайз Украины хамтарсан комз ажиллахаар бол болцоход байна. За онгоц бүрэн сүрсэн бөгөөд за амьд хүн байгаа эсэх талаар тун одоо магадлал муутай гэдэг мэдээлэл өглөө. За одоогийн байдлаар онгоцонд за сүрсэн хүмүүсийн дотор за 154 галланд, за 27 австрал, за 23 малайз, 11 индонез, за 6 англ, 4 герман, за мөн 4 бэлэг, за 3 филиппин, за 1 канада эргэж явсан гэсэн мэдээлэл өглөө. За Украины нөхцөл байдлаар шалтгаалж Азийн томоохон компаниуд болох Korean Air, Asiana, Qantas, за Тайваны China Airlines зэрэг компаниуд бол өөрсдийн нислэгийг бол энэхүү үйл явдлаас бол солиод байна. За мөн Малайзийн компани нөхцөл байдлыг үл хайхран Украины энэхүү үйл явдлаа холбогдож байна. За өөрөөр хэлэх юм бол Шахтар хотын ойролцоо Карабао тосонд болсон үйл явдлаа холбогдуулж Украины эрх баригчид тийш нь өөрсдийн цэргийн нэмэлт хүчийг бол илгээгээд байна. За гэвч харамсалтай нь тэнд Оросын талыг дэмжсэн салан тусгаарлагч нар хүртэл үйл ажиллагаа явуулж байгаа учраас за мөн цэргийн сөргөлдөн гахуулаа гэдэг энэхүү мэдээлэл бол өгч байна. За Украины нутаг дэвсгэр дээр за Малайзийн агаарын тээврийн Boeing 777 зорчих тээврийн онгоц хүрхээс өмнө за Пуужин хөөрөгснэг за Америкийн нэгдсэн улсын тагн байлаа хаалгач гэсэн мэдээлсэн гэдэг зүйлийг бол ярьж байгаа. За энэхүү зүйлийг одоо шууд батлахад хэцүү байгаа ч гэсэн за нөхцөл байдал бол нэлээд эргэлзээтэй болж ирж байна гэдэг бол хэлж байгаа юм. За мөн нөгөөтэйгүр Америкийн нэгдсэн улсын тагнуулын байгууллагын за Wall Street Journal гэсэн цонд өгсөн мэдээлэлдээ за бидний авсан радарын зургуудыг сайтар ажиглах юм бол за энэхүү онгоц маань за өөрийн одоо техникийн хүчин чадлаас илүүтэйгээр гадны дайралтанд одоо өртсөн байх магадлал төлө өндөр байна гэдэг бол хэлж байна. За харин Оросын холбооны улсын Interfax агентлагийн мэдээлж байгаа за онгоцыг за бүх эсвэл за C300 зэрэг Пуучингаас эсвэргүүцэн хамгаалалт системүүд одоо хүрч чадах чадлаа гэдэг бол зөвхөн тэмдэглэсэн. За гэхдээ НАТО-гийн зүгээс гэсэн энэхүү зүйлд Оросын талыг бол шууд буруу хандлага бол харагдаж байна. Түүнчлэн Америкийн нэгдсэн улсын дэд жүрхэл Джо Байден за онгоцыг зориудаар утгасан гэдэг итгэлтэй байгаа гэдэг бол мэдгдсэн. За болсон үйл явдал азгүй тохиол биш ээ гэдэг зүйлийг тэрээр зөвхөн тэмдэглэсэн байгаа юм. За сүүрлийн газар дээр байгаа сэтгүүлчдийн мэдээлснээр шинжээч яг одоо талигаашны зөгцийг цуглуулж таних ажиллагаа явуулж байна. За энэхүү ажиллагаан цалан тусгаарлагч дайчдын хатуу хяналтанд ор явагдаж байгаа гэдэг бол онцлоо. За шинжлэх ухааны онгоцны хоёр дахь хар хайцыг бол олсон гэдэг мэдээлэлийг өглөө. За мөн нөгөөтэйгүр MH17 онгоц яг оцолцсны дараа мөн замаар Singapore Airlines, за Emirates, Kazakhstan Airlines болон за Etihad компаниудын онгоц бол нисч явсан гэдгийг бол тэмдэглэж байна. За онгоцыг 9-10,000 метрт одоо унгах хүчин чадал харагдаж байгаа гэдэг бол ярьж байгаа. За гэвч одоо хүртэл Оросын талыг дэмжсэн салан тусгаарлагч за бидэнд бол тийм бололцоо байхгүй. Энэ бол Украины эрх баригчдыг за биднийг одоо буруутаа гэж харагдуулах гэсэн үйл явдал болоо гэдэг бол хэллээ. За одоо яг Шахтёрск хийгээд за энэхүү бүс нутагт амжилт оргидчихсан өөртөө байр суурийг илэрхийлж байгаа. За онгоц бол агаар дэлбэрч угаар улмаар за газарт бол маш хүчтэй унсан. За үүний дараа хэд хэдэн удаа дэлбэрэлт болсон. За эдгээр орон нутгийн иргэд хэргийн газар яар ирсэн боловч амьд хүмүүс бол за байгаагүй юм байна. За эд эрэхтэн тасарсан за хүл толгоо нь одоо олдохгүй хэд хэдэн зохицыг бол тэд олж харсан. За одоогийн байдлаар аврах халтныхын 100 гаруй зохицыг бол гаргаж ирсэн. За тэдний яг хэн болохыг нь одоо тодорхойлж чадаагүй байгаа ч гэсэн за хэд хэдэн иргэдийн бас гадаад паспорт энэхүү ослын дараа бол харагдлаа. За онгоц маань бол ойролцоогоор 2.5 км радиус бол зацагдсан байна. За дийлэн хүмүүсийг за танихд нэлээд бэрхшээлтэй байгаа. За ерөнхийдөө нэг 10 орчим хүмүүсийн зохицыг таниад байгаа бол зөвлөсөн одоо тийм ихийн харахгүй одоо эрэндэглэгдсэн байна гэдэг бол хэллээ. За 295 зорчигчийн 100 зохицыг нь олсон гэхлээр үүний цаар мөн одоо 200 зорчигчийн одоо зохицыг олж чадаагүй байгаа явдал нь нэлээд хүндрэлийг бол учруулах болов нэг ойрын хугацаанд за Украин Малайзийн хамтарсан одоо комисс ажилдаа орж энэхүү ослын одоо шалтгаан хийгээд гин буруутныг ол тогтоох болов гэдэг мэдээллийг бол өгч байна. За үйл явдал энэ мэтлэн цаашаа үргэлжлэх юм бол нэлээд толгой орилсан асуудлууд бол гарч ирэх болов. Өөдөө таамаг санаж байгаа бол 3-р сарын 7-ны өрөө Куала Лампураас Бээжин шиглэж явсан Malaysia Airlines компани за Boeing 777 200 яар загварын онгоц мөн л одоо учир бүтүүлэг байдлаар алга болсон. Тухайн онгоцонд 239 одоо хүмүүс явсны за нэгийнх нь ч одоо биеийн байдал бол та гарч ирч чадаагүй. За үүнтэй холбоолон за энэ хүн онгоцог мөн сүрсэн байх магадaltaа гэдэг мэдээлэл өгч байна. За одоо Украины онцгой албаныхан за тухайн тосны ойролцоо амьдарч байгаа хүмүүсээс мэдүүлэг авч байгаа. За онгоц одоо юуны талараа сүрсэн бэ? Энэхүү онгоц
агаарт одоо ямар маневр хийсэн гэдэг талаар мэдээлэл авахыг мөн орлож байна гэдэг мэдээллийг өгсөн хэвээр байсан юм а. За бид бол Даашин мэдээг мөн энэхүү явдалтай холбогдож байна. За энэхүү онгоц сүрсний дараа Украиний эрх баричиж гэсэн өөртөө байр суурийг бол илэрхийлсэн. За тухайлах юм бол ерөнхийдөө Петр Порошенко, за батлан амлах юм төвсөлтний Жанжин Иштаб, за мөн босод одоо холбогдох албаныхныг өөрийн өргөндөө дуудан эрүүл за яаралтай хуралдааныг бол зохион байгуулсан. За энэхүү хуралдааны төгсгөл Петр Порошенко хэлэхдээ яа харахгүй энэхүү үйлдэл нь за алан хэд хот үйл ажиллагаа байсан гэдэг мэдээллийг бол өглөө зөөрө хэлэх юм бол энэхүү үйл ажиллагааны цаана за Оросын эрх баригч одоо нуугдаж байна гэдэг мэдээлэл бол өгөөд байна. За энэхүү мэдээлэл одоо шууд батгад хэцүү байгаа ч гэсэн за нөхцөл байдал бол нэлээд хурцж байгаа тод томор илэрхийлэл болоо гэдэг мэдээлэл бол ярьж байна. За Петр Порошенко ч гэсэн өчтөө төвд хэлбэлцээр за шууд мэдэгдэл хийж за болсон үйл явдал туйлын харамсаж байгааг илэрхийлж за энэхүү хатлагын цаад эддийг нэн дээр одоо олж илрүүлэх болно. За Украины бүс нутагт энэхүү хатлаг болсон цаана улсын зорилготой байх учиртай за тухайлах юм бол за Оросын эрх баригчд за түүний дэмжлэг цалан тусгаарлагч нар за гимгүү иргэдэд сууж явсан иргэний зориулалтын агарын тээврийн онгоцыг буудаж унахсан явдлыг гэж одоо өршөө фильтрүүлж бол болохгүй бидний яралтай хэнийн шалах ажиллагааг бол эсвэл болно гэдэг амлалтыг бол өглөө зөвнөөс өмнө ч гэсэн Украиний армийн хэд хэдэн нэстэг тэрэг за сүнөөгч онгоцуд бол энэхүү Донецк болон Луганск бүс нутагт бол унж байсан за хамгийн сүүлд А26 загварын онгоц мөн л осолдож за цөөнгөд хоног хүмүүс бол амьдсаа алдаж байсан за одоогоос сарын өмнө ч гэсэн мөн л одоо тээврийнхлэгч онгоц осолдож за 41 цэргийн албаагч амьдсаа алдаж байсан юм за тэгвэл Украиний эрх баригчид энэхүү осолдолд дүн шинжилгээ хийж за цалан тусгаарлагч шиг Оросын талаас одоо авсан за БУК болон за С-300 нэртэй агарын дотоод эсэргүүцэн хамгаалах за Пуужингийн зохицуураа дэмжүүлэн за энэхүү MH17 онгоцыг унагсан байх магадлалтай гэдэг мэдээлэл бол гаргаж ирж байна. За энэхүү мэдээлэл шууд батлах хэцүү байгаа ч гэсэн Украиний эрх баригчид за энэхүү онгоцны ослыг за цалан тусгаарлагчид буюу за Владимир Путин тэргүүтэй Кремлийн эрх баригчид одоо тохох энэхүү боломжийг бол гаргаж ирж байна уу гэдэг бодол өөрөө ирэхгүй төрж байсан юм а. За бид бас цааш мэдээг мөн энэхүү явдлаа холбогдож байна. За энэхүү Петр Порошенко Оросын талыг шууд буруутгаж байсан бол за үүний дараа Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин ч гэсэн эдийн засгийн зөвлөгөөний дараа мөн л одоо өөрийн байр суурийг илэрхийллээ. Тэрээр энэхүү хуралдааны өмнө за энэхүү осолтой холбогдуулж 1 минутын одоо эмнэлгийг бол илэрхийлсэн. За мөн нөгөөтэйгүр за Boeing 777 онгоцны сүрэл за Украиний тал хариуцлага хүлээх ёстой гэдэг хатуухан мэдээллийг бол хийгээд амжлаа. За нутаг дэвсгэрээр нь осол болсон тул за Украинос энэхүү аймшигтай эмгэлтэй үйл явдлын хариуцлагыг өөртөө хүлээх нь гацаа гэдэг нь тэр мөн зохон тэмдэглэж байла. Тэрээр мөн осолд одоо амнасаа алдсан иргэдийн дурслалыг хүндэтгэн за зөвлөгөөний эхлүүлэхдээ 1 минутыг одоо дуугаа хорохыг бол хүссэн. За хэрвээ энэ газар за их 50 оршиж байсан бол Украины баруун урд хэсэг дайны үйл ажиллагаа дахин сэргээгүү байсан бол ийм эмгэлт явдал гарахгүй байсан гэдэг зүйлийг бол тэрээр мөн нэмж хэлсэн. За нутаг дэвсгэрээр нь осол болсон улс энэ аймшигтай эмгэлтэй үйл явдлын хариуцлагыг хүлээх нь гацаагүй. Мөн бодиттой нөхцөлийг тогтооход бүхэл одоо боломжтой арга хэмжээ авахыг за Оросын засгийн газарт бол даалгасан. За Ослын бодит нөхцөл байдал бүх нийтэд Украины олон нийт болон дэлхийн нийт ил болохын төлөө бид бүхэл боломжийг ашиглах ёстой. Энэ бол үнэхээр байж болшгүй зүйлээ болсон үйл явдлын талаар бодиттой мэдээлэл гараагүй байхад дүгнэлт ихт одоо дүгнэлт хийх хэрэг хэнт ч одоо байхгүй гэдэг зүйлийг бол Владимир Путин мөн дахин хэлсэн. Тэрээр энэхүү гимт хэргийн мөрдөн шалгахад шаардлага тусламж үзүүлэхийн тулд за Оросын албаны улсын цэргийн эрхлэх газрууд зохицны үүргийг бол өгсөн. За мөн Оросын засгийн газар удирдлагын нэрийн өмнөөс амин алдсан хүмүүсийн ар гэрт болон зонхны зорчигчдын хараалагдах улс орны засгийн газруудад эмнэлт илэрхийлж байгаа гэдэг нь тэрээр мөн зохон тэмдэглэлээ. За тэрээр магадгүй энэхүү мэдгдлээр өөрийн засгийн газрыг болон улсын байр суурийг илэрхийлсэн болов тэр дундаа Украинд цөөрсөн Малайзийн энэхүү онгоцны асуудал Оросын албаноос огтхон ч одоо хамааралгүй болохыг энэхүү мэдгдлэр бол ил болгосон байх магадлалтай гэдэг мэдээлэл мөн өгсөн хэвээр байсан юм а. За бид бол таачин мэдээг мөн энэхүү явдалтай холбогдож байна. За энэхүү Малайзийн иргэний агарын тээвэр осолтонтой холбогдуулж тус улсын рефисэд Нажиб Разак ч гэсэн мэдгэл хийхээр бол яаран за хурж ирсэн юм. Өөрөөр хэлбэл Куала-Лампур хотод болсон энэхүү мэдгэлийн цаана за өөрийнхөө одоо арсыг хамгаалт тэр дундаа засгийн газар нэр хүндээ бодсон үйлс байх болов гэдэг зүйлсийг бол ярилцаж байсан. За учир үеийнхэн бол одоогоос 4 сарын өмнө за Куала-Лампураас Бээжин чиглэж явсан Boeing 777 энэхүү буюу за 370-р чиглийн онгоц сүрж за 230 гаруй хүмүүс сургуу болоод байгаа явдал түүний засгийн газар нэр хүнд бол нэлээ хүндхэн цохол болсон юм. За тэгвэл энэхүү онгоц осолцсны дараагаар ерөнхийдөө Нажиб Разак за нослын талаар мэдээлэл намайг мил гайхууллаа. Энэ талаар шалгах ажлыг эхлүүлээд байна гэдэг зүйлийг бол ярьлаа. Харин энэ үе тарамжгүй харилцаатай байгаа. За Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама, за Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин нар за Оросын талаар захилгаан утсаар мэдээлэл солилцсон байна. За MH17 онгоцны Оросын талаарх өрнөлт их хурнуудын өдрөөс ихээхэн анхааралтай оролцож байна. За учир нь энэхүү осол их хурнуудын харилцаа тун эмзэг
байгаа үед болж байгаа нь харамсалтай үйл явдал учраас барууны хэвлүүд ч гэсэн гол буруут нь Оросоос одоо хайж байгаа гэдэг магадлал хөйл өндөр болж байна. За Малайзийн Airlines компаниас мэдэгдэл хийж за тэдний мэдээснээр онгоцон хамгийн олон буюу 154 зорчиж явсан Нидерланд иргэд байсан явдал одоо туйлын одоо харамсаж байгаа гэдэг мөн илэрхийлж байсан юм. За мөн нөгөөтэйгүр за энэхүү онгоцон за Австралийн 27 за 23 Малайз 11 Индонез 6 Англи за 4 Герман за мөн 4 Бэлэг за Филиппин 3 за Канада нэг иргэд явсан гэсэн илэрхийлсэн. За бусад улсын иргэдийг тодруулах үйл ажиллагаа одоо ч үргэлжилж байна. За онгоцны нийтдээ 280 зорчигч явсан. За Оросын талын цалан тусаарлагч нар онгоцны хар хайрцыг хайж байгаа ба за эхний талаар нэг хар хайрцыг олж за Оросын тал хүлээлгэн өгөхөөр болж байгаа шүү байна. За харин Малайз ерөнхийлөгч Нажиф Разак за Барак Обаматай холбогдсны дараа за хар хайрцыг мэрэгжлийн хүмүүсээр авахлах за байр суурин дээр нэгдсэн юм байна. За үүний дагуу Разак Украины ерөнхийлөгч Петро Порошенкотой уулзаарч за Ослын гад мэрэгжлийн хүмүүсийг хүрэх аюулгүй одоо коридор үүсчихгүй бол хүсэж байгаа юм байна. За ерөнхийдөө болсон үйл явдал маань за нэлээд олон улс орнд хооронд нэгтгэж байгаа шүү байна. За мөн нөгөөтөөр Франц Шинэ Зеланд зэрэг улсууд ч гэсэн за өөрсдийнх нь нэг нэг эргэж явсан гэдэг мэдээлэл өгч нин дээр одоо зөвхөн таних үйл ажиллагаа ч гэсэн өөрсдийн бэр одоо нэгтгэж бэлэн байгаа гэдэг мэдээлэл бол өгсөн хэмээр байна. За ямар ч байсан Нажиф Разак энэхүү үйл явдлаас болж алдам тушаалаа за огцрох магадлал туйлын өндөр болж байгаа. За мөн Малайзи Airlines компани ч гэсэн дампуургад одоо ойрхон болж байгаа болов яагаад гэх юм бол ердөө дөрвөн сарын зайтай 500 гаруй хүний ам насыг авч үзсэн хоёр томоохон онгоцны ослыг болж байна гэж үзэхлээр за Малайзийн холбоотных албаныхан за энэхүү онгоцны ослыг өөрсөндөө одоо хүлээгээс өөр гарцгүй болж байна гэдэг мэдээлэл өгсөн хэвээр байгаа юм а. За бид бол даач мэдээх мөнд энэхүү ослтой холбогдож байна. За ийхүү Малайзийн ерөнхий сайд мэдээлэл хийсний дараа Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама ч гэсэн Делавар мужид хийж байгаа ажлын ажиллагаа үерч гисэн энэхүү онгоцны ослыг бол сонссон юм байна. Тэр энэхүү мэдээллийг авсан даруйдаа ч гисэн өөрөө улсын мэдээллийг бол хийсэн. Өөрөөр хэлэх юм бол тэрэр хилэгтээ за Малайзийн онгоц сүрлэж сүрсэнтэй холбогдуулж за нэгдсэн улсын байгууллагын аюулгүй зөвлөлд энэхүү асуудлыг бол яаралтай оруулах хэрэгтэй гэдэг нь ярьлаа. За энэ 7 дугаар сард аюулгүй зөвлөлийг Африкийн Руанда улс бол төлөөлж байгаа юм. За тэгвэл өнөөдөр орой Нью-Йорк хотно за байнгын болон байнгын бус 15 гишүүн улс орнуудын төлөөлөгчнөр за хуралдах төлөвлөгөөтэй байна. За хуралдааны үеэр нэгдсэн улсын байгууллагад Украины суурин төлөөлөгч Юрий Сергеев нөхцөл байдлын талаар мэдээллийг хийм. За тэгвэл Орос улсын улсын суурин төлөөлөгч Виталий Чуркин зөөрийн улсын байр зүрэг бол хамгаалах болов уу гэдэг ийм мэдээлэл гарч ирлээ. Энэ хооронд Украиний эрх баригчдын дэмцэн Америк төгөөтэй өрнөдийн орнуудын орнууд за болсон үйл явдал за Оросын цалин тусаарлагч нар одоо оролцсон байх магадлал гэдэг нь хэлж байгаа юм. За тэд Владимир Путин тэргүүтэй Кремлийн талынхын Украиний цалин тусаарлагч нарыг тэр зэвсгийн тусламжийг өгөхийн зэрэгцээ хилийн хаагаагүй улмаас иймэрхүү одоо үйл явдал гарсан гэдэг буруутгалыг өгч байна. За мөн Европын холбоог НАТОгийн зүгээс гэсэн Оросыг илт буруутгасан мэдгдлүүдийг хийж байгаа бөгөөд энэхүү үйл явдлын цаана ч гэсэн Оросын холбоотуудыг одоо мөн буруут хангалттай шатлан гарч иж байгаа болов уу гэдэг мэдээлэл өгч байна. За хамгийн сүүлд Украины гадаад хэргийн сайд Павло Климкин ч гэсэн за Малайзийн онгоцыг Оросын талыг дэмцсэн цалин тусаарлагч нар буудан унагсан төдийгүй тагнуулын мэдээгээр үүнийг одоо тун удахгүй баталгаажуулах болно гэдэг нь хэллээ. За тэгвэл Орос улсын улсын гадаад хэргийн сайд Сергей Лавров за осол гарсны дараа Донецк мужийн Шахтёрск хотын ойролцоох Грабово тосхны арьон Украины цэргийн хяналтанд байгаа гэдэг зүйлийг хэллээ. Юутач гэсэн сүрсэн онгоцны хэрэгт Украиний хямралыг дахин өргөжүүлж байгаагийн зэрэгцээ 3 сар өргөжилж буй айрам салан тушаарчдын хооронд мөргөлдөөн 600 гаруй хүмүүс амьдсан алдсан үйл явдлыг улам бүр одоо эдрэтэй болох энэхүү үнсэн ухтар нөхцөг бий боллоо гэдэг нь хэллээ. За Барак Обама ч гэсэн өнөөдөр орой өөрийн нийтлэг үйл байгууллагадх за суурин төлөөлөгч болох Саманта Павра гэсэн дамжуулж за өөрөө улсын байр зүйг дахин илэрхийлэх болов. Өөрөөр хэлэх юм бол энэхүү асуудлыг олон улсын хэмжээнд аваачч за улмаар Владимир Путин тэргүүтээ за Оросын эрх баригчдыг одоо хангалттай буруутгах энэхүү боломжийг бол судлан үзэх болов гэдэг мэдээлэл гаргаж ирсэн хэвээр байсан юм а. За бид нэг даач мэдээх юм л олон улсын байр зүйтэй зэрэгцэж байна. За энэхүү Барак Обама мэдээлэл хийснээр дараа за нийтлэг үйл байгууллагын ерөнхий найрамч нар Ноён Бангийн Мун гэсэн за өөрийн төв байран дээр мэдээллийг бол хийлээ. Өөрөөр хэлэх юм бол тэрээр энэхүү Малайзийн иргэний агаарын тээврийн онгоц Орос Украины хилийн ойролцоо сүрж та нийтдээ 295 хүн амьдсаа алдсан явдал туйлын одоо эмгэнэн гашуудаж байгаа гэдгээ илэрхийлж та Малайзийн засгийн газар хийгээд зохисны одоо арга гэрэхэнд үнэ эмгэлийг бол илэрхийллээ. За мөн нөгөөтгөр энэхүү онгоцны осолтой холбоотой ямар нэгэн дүгнэлт гараагүй байхад дэлхийн улс орнууд бие бинийг харилцан буруутгах шижиглэж байгаа явдлыг огтонч хүлээн зөвшөөрөхгүй за мэрэгжлийн багийн одоо дүгнэлтийг хүлээн зөвшөөрөх ёстой. Тун удахгүй одоо энэхүү дүгнэлт гарах ёстой болов гэдэг нь хэллээ. За үүний тулд ч гэсэн дэлхийн улс орнуудын хоорондын одоо харилцаа холбоо
дундаа хамтын ажиллагаа туулын чиглэл байгааг за бараг банкын мөн за энхүү үйл явдлаараа мөн давхар гэрчлэсэн гэсэн мэдээллийг бол өгч байла. Түүнийг ийхүү мэдээлэл хийж байх ч гэсэн олон улсын хил мэдээллийн хэрэгслүүдээр зонгоц одоо хэрхэн сүрсэн бэ? Осын нөхцөл байдал юу ямар байсан бэ гэдэг мэдээллийг бол гаргахыг бол оролдож байна. За тэр дундаа энхүү онгоцны одоогийн байдлаар амьд хүн бол нэгч гарч чадсангүй. За тэр дундаа 280 зорчигч за багийн 15 гишүүд бол байсан. За энхүү 280 зорчигчийн 80 нь одоо хүүхдүүд байсан. Тэр дундаа 3 одоо үлгэртэй хүүхд байсан гэдэг мэдээллийг бол өгч байна. За тэдний ихэнх нь за ээж аавын хамтар за Австралийн Мельбурн хотноо болох за доо хөвчний эсрэг одоо 20 дахь удаагийн чуулга уулзалтанд одоо оролцохоор явж байсан гэдэг мэдээллийг бол өгч байгаа юм. За олон улсын хамтын нэгдлэгч гэсэн энхүү үйл явдал туйлыг одоо ач холбогдол өгч за тэрхийн улс орны бие биенийг харилцан буруутахаас илүүтэйгээр за мэрэгжлийн одоо шинжээчдийн багийг тэнд ажилуулснараа энхүү одоо ослын жинхэнэ одоо шалтгааныг олж илрүүлэх бодиттой бололцоо бий болно гэдэг энхүү зүйлийг гаргаж ирсэн хэвээр байгаа юм а. За бид бол цааш мэдээг мөн энхүү үйл явдалтай холбогдож байна. За энхүү нэгдсэн улсын байгууллагын тэргүүн өөрийн бие дэлхийн улс орны тайван байхыг уриалсны дараа за Украин ирэх баригчч гэсэн өөртөө мэдгдлийг бол хийлээ. За тэр дундаа гадаад хэргийн сайд Павло Климкин хийгээд за батлан хамгаалахын сайд за үндэсний аюулгүй байдлын албаны дарга за мөн зэвсэгтэн жанжин штабын дарга нар байлцуулан хөвлийн багварлыг бол зарласан. За тэдний үдч уурах юм бол энхүү үйл явдлын цаанд Оросын иргэд баригчд одоо байсан бах магадлал туйлын өндөр байж болох юм а гэдэг мэдээлэл өгч байна. Тэр дундаа Malaysia Airlines компани онгоц унсан ариантох Украины хүчинд за агаарын толгойн эсвэгүүцэн хамгаалттай байхгүй гэдгийг за тус улсын за батлан хамгаалахын цайд бол өөрийн биеэр бол мэддэгдсэн. За мөн нөгөөтэйгүр энэхүү одоо ослын шалтгааныг тооцоод онгоцыг одоо унах шалтгаан за Украины ирэх баригчд бол байгаагүй гэдэг хөлөрийг бол гаргаж ирж байна. За Америкийн ерөнхийлөгчийн засаг захиргаа бүхэл сонирхож талуудыг оролцуулан өргөн хэмжээний мөрдөн байдал явуулахын юм төлөө бол байгаа юм байна. Үүний өмнө нэгдсэн улсын байгуулт ерөнхий наримчин дараа ноён банкын мөн ч гэсэн за олон улсын нээлттэй мөрдөн байдал явуулахыг бол мэддэгдсэн. За үүнийг ч гэсэн эргэж Барак Обама бол дэмцсэн гэсэн мэдээлэл бол мөн гарч ирж байна. За ерөнхийдөө энэхүү үйл явдлын цаана Оросын ирэх баригчд байх магадлал туйлын өндөр байгаа. Тэр дундаа цалан тусаарлагч нар за БУК болон за С-300 загварын зенитийн пуужигийн зогсолыг одоо өгсөн байх магадлалтай. Тэд ч гэсэн үүнийг одоо явуулсан гэж магадгүй гэж ярьж байна. За тэгвэл Украины тагнуулын албаныхан за цалан тусаарлагчд хийгээд Оросын нэгэн одоо хүчний байгууллагын агент нарын хооронд болж өнгөрсөн утасны яриаг бол YouTube сайтанд бол тавьсан. За энэхүү яриаг сонсох юм бол за бид одоо амжилттай нэгэн онгоцыг буудан сүнүүлээ. За гэтэл энэ нь бол цэргийн онгоц биш байна. Иргэний агаарын тээврийн зориулалттай онгоц гэж болох юм а гэдэг мэдээлэл бол хоорондоо ярьж байсан юм. За Украиний ерөнхий Петро Порошенко ч гэсэн за энэхүү үйл явдлын цаана Оросын ирэх баригчд нуугдж байгаа юм а. Тэд 3 сарын хугацаанд үргэлжилж байгаа 100 грант их энэхүү зэвсэгт мөргөлдөөн хэдийн одоо хутгалдан орсон. Тэд эдгээр цалан тусаарлагч нарт за зэр зэрсэг хөлсний цэргүүд за мөн тагнуулын холбоо хэрэгслийг одоо нийлүүлсэн байх магадaltaй. Хамгийн сүүлд ч гэсэн за Украиний тагнуулын байгууллага за С-300 загварын зенитийн одоо цогцлбарыг зүүн Украинд одоо оруулж байж болох талтай энэхүү мэдээлэлүүд бид харсан. Тэр дундаа үүнийг баталгаажуулахын тулд нэгэн фото зургийг ч гэсэн одоо ил тавих магадлал бол байна гэдэг мэдээлэлүүд бол өгч байсан. За ямар ч байсан нөхцөл байдал энэ хөөрө өргөжлөх юм бол халууд бие биенийг одоо буруутгасан нөхцөл байдал улам бүр одоо даамжир хандлагатай байна. За Украинчууд ялангуяа энэхүү үйл явдлаар Оросын талыг буруутгаж за нэг ялангуяа Оросын талыг дэмжлэн талан тусаарлагчдыг за олон улсын түвшинд одоо муу за муухайгаар нь одоо харуулах энэхүү боломжийг бол гаргаж ирлээ гэдэг мэдээлэл хилж байна. За ямар ч нөхцөл байдал энэ хэмээрээ цааш урагшлах юм бол нөхцөл нэлээ муут магадaltaй байна. Украины дотоодын сайдын зөвлөх Антон Грошенко ч гэсэн өөрийн фейсбુક хуудасанда Малайзийн онгоцыг сүнөөсөн БУК загварын за газар агентлагийн пуужин харуулчийг цалан тусаарлагчид шүнээр за Оросын хилэд татан одоо авчирсан тухай мэдээлэл гаргаж ирсэн. Тэгвэл энэхүү техникийг зөөрлөж байгаа гэрэл зургуудыг Украины сэтгүүлч Дмитро Темчук ч гэсэн за олон нийтийн сүлжээгээр бол тараачаад байна. Хэрвээ энэхүү мэдээлэл нь батлагдвал Оросын талаг баримтлал цалан тусаарлагчид хэрэгэ нуухыг одоо ордож өгнө гэж үзэхээс өөр аргагүй болж байна. За Малайзийн MH17 онгоцны осол за Орос Украины маргаантай асуудал гал нэмлээ гэдэг зүйлийг олон улсын шинжээч бол мөн зохон тэмдэглэж байна. За онгоц осолсон шалхааны тогтоох эрт байгаа ч гэсэн олон улсын агентлагууд болоод ирэх баригчд 10,000 м өндөрт нисч байсан онгоцыг холын зайн тусгалтай пуужингаар будаж осолтуулсан байх магадлалыг бол гаргаж ирсэн. За мөн Орос Украины хилийн ойролцоох дайны бүсдэг пуужинд оногдсон байх магадлалтай гэсэн таамаглал дахин гарч ирж байгаа явдал нь нөхцөлөдэйг одоо улам бүр эрчимжүүлэх энэхүү чиг хандлал бол гарч ирлээ гэдэг мэдээлэл ирсэн хэвээр байсан юм а. За бид бол таач мэдээ гэх юм бол энэхүү онгоцны техник үзүүлэлтэд холбогдож байна. Зөвөрөөр хэлэх юм бол онгоц зүүрсэнтэй холбогдуулж за Нидерландын Амстердам хотноо байрладаг за Malaysia Airlines компани Европ дахь за өөрсдийн удирдлагын байр суурь бол илэрхийлж байна. За энэхүү онгоц
үндэсний хувьд гэх юм бол зөв одоогоор 4 сарын өмнө сүрсэн Boeing 777-200 ER онгоцтой мөн л одоо ажиллах техникүүд одоо асуудалгүй байсан гэдэг бол хэлж байна. Зөв энэ хүн онгоц нь Америкийн нэгдсэн улсад бол үйлдвэрлэсэн юм байна. Зөв Boeing одоо компани үйлдвэрлэсэн энэ хүн онгоц нь хамгийн анхны нислэг 1994 оны 6 дугаар сарын 12-нд бол хийж байсан юм байна. Зөв улмаар үйлдвэрлэлт 1995 оны 6 дугаар сарын 7-нд бол гарч улмаар Америкийн нэгдсэн улс бол энэ гаргасан. Зөв хамгийн одоо анхны худалдаж авсан улс нь Арабын нэгдсэн Эмират одоо байсан. Зөв United Airlines компани ч гэсэн энэ хүн онгоцыг бол өөр юм одоо компанитай бол нийлүүлж байсан. Зөв үүний дараа Air France, Singapore Airlines компаниуд ч гэсэн зөв өөр юм одоо нисэх одоо авиа компанид бол татан авч байсан юм байна. За 1943 оноос хойш энэ хүн онгоц бол судлагдах шатанд бол орж ирж байсан. За одоогийн байдлаар энэ хүн онгоц маань тухайлбал 2014 оны 6 дугаар сарын байдлаар нийтдээ 1212 шиг бол үйлдвэрлэгдээд байгаа юм байна. Яг одоо хичнээн хувь нь одоо сүүлдээ тодорхой мэдээлэл байхгүй ч гэсэн за Boeing 777-200ER онгоцны үдгэх юм бол нэг бүрчлэнгийнх нь үнэн 261.5 сая доллар гэдэг мэдээллийг бол өгч байна. За ямар ч байсан энэ хүү үйл явдлын цаана за халдлага байсан гэдэг мэдээлэл гарч ирж байгаа учраас Malaysia Airlines компани удирдлууд өөрсдөө одоо буруутгахгүй байх үнэлт гарч ирж байгаа болов эхнийх нь одоо өөрсдийнх нь буруутай үйл явдал болсон байлаач үс болох боловч за хоёр дахь ослын хувьд гэх юм бол за Орос Украины хилийн дээр тэр дундаа мөргөлдөө цэргийн одоо тодорхойлтан болж байсан газар болсон учраас за өөртөөс одоо буруу бол нилээ холдуулах ихний шатуудаа гарч ирэх болов гэдэг хэлж байна. За ямар ч байсан Malaysia Airlines компани удирдлагууд за энэ хүү ослттой холбогдуулж за мөрдөн шалах ажиллагаанд ч гэсэн өөрсдийн зүгээс олон улсын авиа одоо агентлуудтай ч гэсэн хамтран ажиллаж бэлэн байгаа гэдэг энэ удаагийн мэдээлэлээр мөн илчилсэн гэсэн зүйл явж байна юм аа. За бид нар даач мэдээг мөн энэ хүү үйл явдалтай холбогдож байна. Зөөрөө хэлэх юм бол Malaysia Airlines компани удирдлагууд зөв өөрсдийн арьсан хамгаалсан мэдээлэл хийсний дараа зөв одоо Украины цалин тусаарлагч ч гэсэн өөрсдийн мэдээллийг бол хийлээ. Өөрөө хэлэх юм бол Украины эрх баришд тэдний энхүү иргэний агаарын тээврийн одоо зориулт бүхий онгоцыг одоо буудан унагсан байх магадлалтай гэдэг буруутгалыг бол гаргаад байсан. За тэгвэл Донецк болон Лугасик мужидс өөрсдийн ардын бүгд найрлах улсыг байгуулад байгаа. За цалин тусаарлын тэргууд ч гэсэн өөрсдийн байр суурийг илэрхийлсэн хэвээр байла. За өөрөө хэлэх юм бол за бидэнд одоо энэ хүү одоо онгоцыг устрах ямар ч одоо хүсэл зориг бол байхгүй. Бидэнд тийм шаардлагач байхгүй. Харин илүү Петро Порошенко, Арсений Яценюк, Александр Турчинов тэргуутай Украины эрх баришд бидний энэ хүү үйл явдал хангалттай буруутгалыг бий болгоц. Улмаар олон улсын түвшинд бидний ганцаар тусыг бол зорж байна. Бид хизээч гингүүр үдийн эсрэг одоо гаалны хүмүүс бол бишээ. Бид хэдийгээр Украины зэрэг арми хантаа энэхүү зүүн Украины бүс нутагт дайн тулдааны явуулж байгаа боловч төдий одоо 10,000 метр өндөрч явж байгаа иргэний агаарын тээврийн зориулт онгоцог бол бууд хүчин чадлууд бидэнд бол байхгүй. Хэдийгээр Украины тагнуулын алныхан бидний за БУК болон за С-300 зэрэг зенитийн пуужин зогсморт зогслорыг одоо өөрсөндөө авсан Оросын талаас үүнийг одоо хэдэн сарын өмнө одоо игнэндээ нэгтгсэн хэмээн ярьж байгаа зүүнийг хэлэх хэмж одоо хөлөөмчөрч чадахгүй. Бидэнд хэдийгээр онгоцыг буудан утгах чадлаа зөвсгүүд байгаа боловч энэ 10,000 метр өндөртэй буюу 33,000 футийн өндөрт байгаа онгоцыг уртах хөдөө хүчин чадал ямар ч одоо зөвсөө техник бол байхгүй. Энэ юуроос тэдний зохиож байгаа үлгэрээс зайлахгүй гэдэг зүйлийг бол хэлж байгаа юм. За хэдийгээр Оросын талыг дэвсэн цалин тусаарлагч нар өнгөрсөн хугацаанд Украины армийн за хідэн хидээр одоо тоологдох нэсэг тэрэг зөрөгч онцоодыг устгасан боловч за ийм одоо өндөрт нисэж байсан онцоо бол устгаж байсан удаа бол байхгүй юм. За ердөө хэдхэн өдрийн өмнө сүнөгөөд байгаа А-26 онгоц ч гэсэн ердөө 3,000 метр өндөрт явж байсан учраас энэ хүү мэдээлэл бол шууд одоо бахад бол хэцүү байна. Энэ магадгүйс Оросын талыг дэвсэн цалин тусаарлагчдыг за нэгэн буруутай мэд харагдуулах гэсэн Украины эрх баригчдын бас ээлж нэг явуулга гэж болох юм а гэсэн мэдээлэл гаргаж ирсэн хэвээр байсан юм а. Тэгээд бид нар цаашаа мэдээг мөн энэ хүү үйл явдалтай холбогдож байна. За осол болсны дараа Malaysia Airlines компани дампуурхуу гэсэн асуулт биднийг бол яхаар харахгүй хүлээж байла. За тэр дундаа бүх компани удирдлагууд за дампуурсантай холбогдлоо ямар нэг мэдээлэл хийгээгүй байгаа боловч энэ 2014 онд багтаж энэ компани маш том хэмжээний одоо үнэт таасны хор хөрлийг бол хүлээх болов энэ онд багтаж мөн л одоо дампуураа зарлахад бол ойрхон байна. Аль эсвэл үүнийг за аль нэг баян улс одоо худалдаж авах одоо аргагүй болж байна гэдэг мэдээлэл бол өгч байгаа юм. За Malaysia Airlines компани хувьд гэх юм бол энэ хүү Boeing 777-200 ER гэдэг онгоцыг за нийтдээ одоо 40 гаруйг бол худалдаж авах төлөвлөгөөтэй байсан. За одоогоор яг 20 гаруй ширхэх нь бол за Malaysia Airlines компанид бол өөр нэгэн үүрэг бол гүйцэтгэж байгаа юм. За гэвч харамсалтай нь 3 дугаар сарын эхээр за Beijing-с Куала-Лампуруу чиглэж явсан мөн энэ загварын онгоц осолдож нийтдээ 239 хүмүүс одоо сургуу болсон буюу амьнасаа алдсан гэдэг мэдээлэл гарсны дараа тус одоо Pulse компани хувьцаа одоо алдагдaltaй болж байгаа нь нэгэн тодорхой болчиход байна.
Зөрчилсэд найжил гацаа хүчлэн засгийн газар нь энэ 7 сартаа багтаж бүрэн бүрдүүлэн огцрох болов гэдэг мэдээлэл гарч ирж байгаа юм. За хамгийн гол нь энэ хүн онгоцны осол нь маш олон талын сөрөг зүйлийг бол араасаа бол дагуулж байгаа. Нийтдээ одоо 2 удаагийн онгоц унснаас болж 500 гаруй хүмүүс амьдсаа алдсан. За мөн одоо энэ хүн онгоцны авиа компани дампуурхад ойрхон болоо. Найжил гацаа хүчлэн за ер нь бол алтан тушаал өгөхд бол мөн удахгүй боллоо. За мөн нөгөөдөр Малайз гэдэг улсыг чигсэн тэрхээрх нь нэлээд одоо найдваргүй тэр дундаа тус улсын агаарын тэмдгийг одоо сонгохгүй байх энэ хүү зүйл Facebook, Twitter хуудасдаа дамжиж явж байгаа нь тус улсын одоо агаарын тэмдгийн компани нэлээд ноцтой алдаглыг бол араасаа бол дагуулах болов уу гэдэг мэдээлэл бол гаргаж ирж байна. За ямар ч байсан өнөөдрөөс эхлэж за Malaysia-с компани суудад хов хоосон байх энэ хүү магадлал гарч иж байгаа. Зарим нэг иргэд чигсэн авсан одоо талбар бол буцааж байгаа хүлээлгэнд орулж байгаа. За мөн одоо энэ хүү компаниар сонгон үйлчлэх гэж байсан хүмүүс чигсэн за өөр одоо авиа компани сонгохоор болж байгаа явдал нь тэрхүү компаниг за нэг мөсөн одоо дампууруулахад ойрхон боллоо гэдэг мэдээлэл гаргаж ирж байсан юм аа. За бид нар амгүй сүүлчийн мэдээ хүмүүс энэ хүү явдалтай холбогдож байна. Зөөрөө хэлэх юм бол одоогоос 4 сарын өмнө болсон мөн л одоо осыг бол дахин санахд бол илүүлэхгүй болж байна. Зөөрөө хэлэх юм бол 2014 оны 3 сарын 7-ны орой за орон нутгийн цагаар 21 цаг 30 минутанд за Куала-Лампураас Бээжин чиглэн хөөрсөн за Boeing 777 200 яар загварын онгоц за нийтдээ 227 зорчигч за багийн 12 гишүүн тавир бол хөөрсөн. За гэвч харамсалтай нь хөөрөөд цаг 30 минутын дараа радарын самбар харагдсаа байж улмаар одоо хайчин үйл ойлгохгүй байсан юм. За үүний дараа Малайз болон Зүүн Азийн улсууд хамтран одоо эрлийн багийн ажилласан боловч тодорхой үр дүнд бол хүрээгүй. За тэр дундаа энэ хүү эрлийн үйл ажиллагаанд Америк нэгдсэн улс, Хятад, Австрали одоо томоохон хөлөг онгоц зэрэг эсэ тэргүүд эрлийн үйл ажиллагаа явуулсан боловч мөн тодорхой үр дүнд бол хүрээгүй. За улмаар 6 дугаар сарын ихээр энэ хүү эрлийн үйл ажиллагааг 19 сар зогсоож байгаа гэдэг хэлсэн. За энэ хүү онгоцыг за Бенгалийн булан хийгээд за тухайн одоо онгоц алга болсон Андаманы тэнгисч гэсэн хайсан боловч тодорхой үр дүнд бол хүрээгүй юм. За онгоц осолсны дараа Малайз Рүкейцэд Нажиф Разак ч гэсэн өөрийн биеэр мэдгэдэл хийж за ард түмнээ тайван байхыг уриаж тун утахгүй энэ хүү одоо осолсны үнэн мөн шалтгаан олох болов уу гэдэг найдварыг тавьж үзсэн боловч тодорхой үр дүнд бол хүрээгүй. За бүс нутгийн 20 гаруй улс орон за баг 2 сарын хугацаанд хайсан боловч дөрөвдөө үр дүнд хүрч чадаагүй байсан явдал нь за энэ хүн онгоцыг одоо онгоцны одоо осолцсон хүмүүсийн нар гэх нэлийн хүнд байдлыг бий болгосон. За одоо хүртэл Куала-Лампур хэрэгэд Бээжин хотын золуус хэсгийн буудлаас өөрөө төрөл төрөстэй хүлээсэн хүмүүс бол байсан хэвэр байгаа юм. За тэгвэл энэ хүн үйл явдал буюу за өөрөө хэлэнд өчр болсон онгоцны ослын дараа эхний одоо онгоцны осолцсон хүмүүсийн нар гэх өөрсдийн эйд мэдгдлийг хийж магадгүй 3 сарын 7-ны өрөө алга болсон онгоцч энэ мэлхэн одоо буудан сүнөөсөн баг магадлал төвний өндөр байна. Үүнийг ч гэсэн Малайзын засаг одоо сайтар нууцлж байна гэдэг мэдээлэл бол өгсөн хിവэр байгаа. За манай Монголд ч гэсэн энэ хүн онгоцны ослыг бол олон одоо хөлбөртөө авч үзэж байгаа. За тэр дундаа 2005 онд за Малайзийн Куала-Лампур хотно за Абдул Раза Багинда гэдэг одоо нэгэн этгээдэд за мөнгө төрний асуудлаас болж за өөрөө одоо дэлгэцлүүц өөрөө амьдсаа алдсан Шарибугийн алтан туяа гэдэг эмгтээгийн одоо хүлээс олон тайлбарлаж байгаа. Өөрөөр хэлэх юм бол за Малайзийн тал бурхны гисгэлийг хүртэж за ийг одоо ердөө 4 сарын хугацаатай 500 гаруй хүн бол алдлаа. Тэд магадгүй Монгол бүсгүй одоо хувь цагаар тогсны хата горыг бол амслаа гэдэг бол ярьж байгаа юм. За тухайлах юм бол энэ хүү гинтерт одоо буруудтаа гэсэн Абдул Разак Багинтан за өнөөгийн Малайзийн Рүкейцэд за Нажиф Разактай нэлээ за дотн харилцаатай маш сайн найзын одоо холбоотой. За уг нь энэ хүү Багинтатай холбоотой хэд хэдэн шүүхурлыг Малайз улс зохион байгуулсан боловч түүнийг одоо гин буруугүй хэмээн үзэж за тухайн үед 2 цагдаагийн албан хаагчиг тэнцэн харгалзах ялтаагаар бол гаргаж байсан удаатай. За тэгвэл Монгол бүсгүй амьдсаа алдсан үйл явдал гэсэн магадгүй энэ хүү одоо Малайзийн иргэний агаараа тэрүүн ослтой зарим нэгэн сэжмэл одоо холбогдох хангалттай үндэл байгаа гэдэг мэдээлэл гаргаж ирж байгаа явдал нь асуудлыг одоо мөн өөр төвшөөс одоо харах энэ хүү боломжийг гаргаж ирсэн байх талтай байж болох юм а. Тэр нүрээ 19 цагийн тоо мэдээлэлээр өндөрлөж байна. Маргааш шинэ цаг мөчтө шинэ мэдээлэлтэй иргэд дуулзъя. Би олон улсын хүч улам баяр хүсэж тахан ороог айдхтаа сайхан өнгөрүүлээрэ. Харин 5 цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Одоо та бүхэнд орчуулагч редактор Мөх Цөлийн бэлтгэсэн спортын мэдээллээс үзүүлнэ.